Бажил талогийн дугаарын зочноор Айстоп хамтлагийн Коби буюу Боги мань хөрөлцөн ирсэн байгаа. За тэгээд удахгүй бас харж авах тоглолт нь болох ч 26 жилийн миний нийслэл нэртэй тоглолт нь болох ч байгаа талбаатайгаар Айстопийнхоо гүшүүнийг урьсан байгаа. Урилгын хүлээ авсан баярлалаа. Баярлалаа. Чиээсээ гараа ангисан чи надад нэг бас нэг өнөөгөө санаанд ортлоо. За танилцах юм уу танилцахгүй юм? За танилцсан шүү дээ. Бас ялалт. Хоёулаа зөндөө таньнаа. Хоёулаа зөндөө таньнаа нэг нэг. Чи тасдгаа танилцсан юм. Харин тий. Заслуугаар танилц. Чамаасаа гараа ингэсэн чи нэг юм бодогдоод. Яаж ингэсэн чи нүү? Тэнийггүй чи нэг хүн. Яг гараа ингэсэн чи болохгүй болонгууд нас бид хоошоо орчгоод юу нэ яргэчний ард очсон ингэж байгаа. Ингэж байгаа тэгээд ингэ гараад ирсэн гэд нэг өнгой. За хинийн яриад явах уу тий. За тэгэл гоё яриагаа юм болоо. Мэдхгүй байна уу? Яриад яах юм. Тий. Яриад яах юм тий. За тэгээд юу вэ? Хоёр дүүнт юу ч хамтаа хоёр дүн заах нь хоёр ч хаа нэг таард юм а те хаяа уу уу нэгт нэг таард юм а нэг ганцны тоглолтын ард март нэг те за сонисоогаа айстоп ихнэр сонисоохын юу байна да тоглолтын бэлтгэл ажиллагаа завгүй гээд байгаа бах те хамаагүй ярил тоглолт тутахгүй шүү дээ юм шүү дээ а бас ноцчээ те те гэхдээ бэлтгэл бол хийж байгаа юм уу шүү дээ хийг одоо эхлэж байна а нэр арай болоог байгаа те ер нь юунд сая юу сүлийн хэдэн чөлөө ер нь юу юм ер нь ойрлцоо ер нь гай гай сонирхолтой юм юу Франц хэлээ. За, хинзэг мэдсэн нэр гой пинзуулсан би авсан. Оройл надад бэлгэлсэн. Гой пинзуулсан байлаа. Тийм. Юуний хувьд хамтлагаас гадуур ер нь хамтлагийн ажил яг явддагаар явж байгаа бох. Ер нь хамтлагаас гадуур 5 хөлтэй боллоо. Өнөр хөтх юм бол сагсны хөлтэй болсон шүү, тэ. Нэг багтаа болсон юм шүү, тэ. Одоо юу нөгөө гэрүүлийн амьдрал бол ер нь илүү юу болсон юм шүү, тэ. Тийшгээ илүү хандсан нь ер нь. 6 автомат замч. Ай. За, манай Юби Хиро. Юби Хиро. Манай влог ивент тэгэж. Пим, пим. Тэ, пим. Оод гэж дөөр зүгээр зүрхнийхээ цайг байл та. Цай байна. Болно цай болно штэ. Чи чи юу сохт юу гэдэг вэ? Алин ч удаа бүгдээрээ мэдчихээс. Юу сохт уухгүй л үү, тэ? Тэ. Жохон багт зөндөө ус. Жохон багт гэдэг нь хиддэг юм даа. За 8 дугаар анги хүртлээ. Хүртлээ. Тий. 8 хүртлээ. Хідээс эхлээд. Оо, гайг واخо. Тийм амир жоохноос эхлэх юмш яаж яах вэ? Оо, ихтэй тэгээд юу сүүлдээ маш олон жил юусэн авахгүй юм хэвлэх юм шиг юус те. Тий, юусэн. За, за, за. You be a hero. You can be a hero. Стаар гэдэг яг ямар зоригтой нэвтрүүлэх юм бэ? Тэгээд зөвхөн гоё гоё сайхан буу алах гэж. Зүгээр л ярилц. Сайхан буу алах нь шүү дээ. Чамтай буу алах гэж шүү дээ гоё. Хүмүүс ихтэй чиний мэддгүй богийг мэдэх хэрэгтэй нэвтрүүлгээр. Хизээч харж байгаагүй бог мэдэх хэрэгтэй байна. Ямар ч эгөө байхгүй. Чи най стоп май стоп гэдэг юм байхгүй шүү дээ. Би Лүмногийн бааж юм биш. За зүгээр л хоёулаа гоё юм яриад. Чи юу нэг юу яасан хизээ яасан бүх юм гоё ярина. Тэгээд одоо за. Хоёулаа гоё. За тэгээд хамгийн гол нэг ч Богийн ер нь хүмүүсүүд бас нөгөө юм бид нөгөө хүмүүсүүдний үндсэн юм л мэддэг байхгүй юу. За айс тоомтын дуу чи нөгөө тэгээ нэг сэтгүүлчд юм асуух юм бол үндсэн дэ асуулт мэдэн шүү дээ ер нь байдаг нэг жижиг үед асуулт. Тий. Бидний юусэн байдаг асуулт гоё байхгүй тий. Ер нь багтаа ямар хөөхтэй. Бэлгэлэн тий. Микрийг мэдэн шүү дээ. Би одоо юу гэх. Биш ээ чи өөрийгөө мэдэн шүү дээ. Юу гэж өөрөө өөрийгөө ярьж байгаа. Чи баг баг юм байна. За айлцул дэг айлцул дэг. 61. 61. За сургуул 33. Микри 33. Тий. Батны сахилахгүй үсттэй. За за томоотой байсан гэж судлаа ярихгүй шүү хоёла. Их хүмүүс энэ нэвтрүүлэлт орж ирэхэд томоотой болчихдээ шүү. Сэтгээр ингээ атарт төгссөн шүү дүр. Ер нь бол хөдөлгөөнтэй үсттэй. Хөдөлгөөний үг жаах зүйл. Сахилахгүй л гэж аахгүй юу? Бүгдээрээ сахилахгүй байсан. Чи гайгүй байсан. Би гайгүй. Би ч бүжгэлээ явчихсан байх тий. Ер нь барин зэр ер нь гайгүй байсан. Би гайгүй. Тий би гайгүй. Би ихтэй бүжгэлээ явчихсан. Цой юм уу хэдүүлээ. Аугүй ял дараа дүү өдрөөс. Тий. Дүүд. Хит дүү. Тав дүү. Баач тав дүү. Тэгэл бааж гэж юм. Одоо энэ надаас манай дүү нэр энэ шүү дээ. Бид нар ч одоо найсаа дөрөв 20 жил болчихно. Угаар дүү ахトゥ байж байгаа сүлдээ найз болчихсон. Тий анхаа бол анх бол ахаа байсан л та. Зүг зүг. Яагаад гинт тэгээд ахトゥ нэр гинт найз болчих тийм. Найзын дундаа ортлоо найзлчихгүй юу? Аа зүг зүг. Шамаг давраацсан биз дээ. Тий. Би давраачихгүй юу? Охиг. Бүгдээрээ. Хоёгаа ч бүр жоохон юм шүү дээ.
За тэгээд гоё юм яриа тэгээд. За, сахилахгүй байсан. Яг гоё. Тэрнээс гоё яриа явууч шүү. Сахилахгүй гөрн ямар үгтэй сахилахгүй гэдэм бай боги. Ярилц та хүмүүс гайх хөлүүдээ сахилахгүй хүмүүс. Гоё шүү дээ. Тэрийг манай нэвтрүүлд орсон хүмүүс чинь бүгд л ярьж байгаа зүтэй. Танаа нэвтрүүлд орсон хүмүүс нь найзуудыг аль яриад доо. Ээ өөрөө яг бүгд ярьж дотроо. Тийм биз дээ. Найзгаа өнгөө юм ярих юм бол бид одоо сахилахгүй гэдэг чинь 30 жил найзлах уу? Тийм байна. Гэхдээ сахилахгүй гэдэг чинь сахилахгүй гэдэг чинь өөрөө ч ярьж байгаа шүү дээ. Юу гэж вэ сахилахгүй? Сахилах. Идэхгүй байлгүй дээ ингэжсэн тэгжсэн гэвэл. Тэр идэхгүй юм чинь чамаг өөр ямар ч зүйл асуухгүй байхгүй. Яах яа. Тийм болохоор бид гоё асуулах гоё байхгүй гэж чинь. Залуулыг 10 20 жилийн өмнөөс үл ярихдээ одоо ярихгүй хүүхдүүд үзэж байгаа. Аа яа. Энэ асуу жижиг юм өөрөө жижиг хүүхдтэй болсон шүү дээ гэж. Хүүхдүүд үзэж байгаа шүү дээ. Гоё гоё хүүхдтэй болсон. Танаа хүүхдүүд үзэж байгаа биз дээ. Хойло бала олон юм өрөөд байл утга. Гэхдээ тийч ямар тийм муухай ярих юм уу? Танаа хүүхд та хоёр дүүл ойлголт. Гэхдээ тэр олон олон паянгас чинь нэг тийм хүм ярьчихар паян зөндөө байна шүү дээ. За ярихгүй ер нь. Ер нь бол тогоо арвч дотроо найзуудынхаа баян хизэж ярихгүй шүү. Гэхдээ өөрийнхөө гоо байхгүй өөрийнхөө. Юу ч өөрийнхөө баян чамд яриад чи тийс та. За ярихгүй. Найзын тухай дага ярихгүй өөрийнхөө тухай ярих. За хиний тухай ярих вэ? Тэгээ хиний тухай ярих уу? Мэдхгүй та хоёр намайг яах гэж дуудаж байна. Гэхдээ нэгтүүс орж байгаа юм шүү дээ ярих гэж дуудаж шүү дээ. Чи ярихгүй юм уу? Би ярьж л байна шүү дээ. Би бол айс топгоо тухай ярмаар байна. За. Тийм. Тоглолтынхоо тухай ярмаар байна. Юу баян маяг. Тоглолт гэж дүнгийн сүрприз тоглолт ярихгүй гэсэн шүү дээ. Аа тоглолтынхоо тухай ярих юм байна шүү. За ярих юм. За ярих юм дээ. Ярихгүй дүү. За. Яг үчи гой нүтүүд чи гой. Тийм. Гой тийм чөлөөтэй байх нь ч чөлөөтэй шүү дээ. Бизнес л яа. Би энийг ярихгүй, тэр ярихгүй гэдэг бол ямар хэрэг үсэ юм. Яа, яах юм ярьж тий гэж. Тэгээд яах юм? Тэр ч утгагүй шүү дээ. Тэг юу ярих юм? Юу ч ярихгүй. Өөр юм асуул ярина. Юу гэж найзынхаа баян ярьцсан суу. Гүй найз гэдэг би хин нэгний баян яригаг болохгүй. Юу нь ямар хөөхтэй. Сахилахгүй хөөхтэйсэн үү? Яадаг вэ? Тэг чи тийм нууц юм уу? Нэг сахилахгүй аагүй. Ангийн дарга марга байлаа. Аа, ерөөл магтаалын аавраг мааврг байлаа. Тийм үү? За хаццсан. Тийм. Заур юу вэ? За лим тоглоддог байлаа сургуульда. Бүжгэлдэг байлаа тий. Тэгэл бүжгэлээл тог болсон. Яаж ирэв чи? Бүжгэл бүжгч юм болж штий. Бүжгч чин тэгэл аавал залцсан штий. Тэр бол эргчлөө үзүүлээл. За гэхдээ тэгэл тэр чин тэр эргчлөө мэдрэх нь болохгүй юм шүү. Тий. Тэр насан дээр үгүй юм уу? Тийм тэгэхээр нөгөө нэг ангийн дарга маар ерөөс магтаа завр маар бүгд пон. Гэхдээ бүжгэлдээ тэгж бүжгийг сандын өөрийнхөө сандын. Хэдэн оноос их бүжгэлж эхэллээ? Нэг тийм. Бог хэдэн оноос? Яг ангийн кино гарч байгаа үед л анх бүжгэлэх гээл сурч ирсэн. 92 он юм уу? Аа. 12 3 удаа чи бүр нэгэн дээр үйлсэх нь 92 он гэрч. А тийм байна. Би чи 90 тий би чи 94 онд ирээдүйд орж ирсэн гэж байна. Тэгэхэд би Ализээ орж ирлээ. Тэгээ зүгээр зүгээр юм байна. Тий нэг хоёр жил бүжиг сураад тэгээд орсон. 93 онд өгч. 6 дугаар нь. Яста 92 оноос хойшхоор 30 жил бүжиг 90 бол тий шүү. Тий 30 дахь жил юм биш 92 оноос хойш. Тий. Тэгээ энэ хүнч явж ирсэн. Энэ санд юм уу санд? Наа додоодлох чинь юу юм бэ гэдэг харуулсад уулаа. Нөгөө нь халтрахгүй тий. Нөгөө нь халтрахгүй болонгууд би уу нөгөө гутлан таар доор нөгөө скоч наач. Тий. Халтруулах гэж. Тий. Нөгөө талаар нь гүлгэр болгож. На тэр чин тэр нөгөө тайц чин тэр нөгөө би нөгөө сарндэрх майкл чигсэн сарндэрх явуулт гэхэд чи халтрах хэвчтэй шүү дээ. Тий. За зуураад байж штэ пүүцтэй болохоор. Тэгээ доогор ингээ скочор болгож чи тэгж. Тэр үжилж жила тий. Тий. За би ч гэдэг жексэн л тий. Итэр бол өөр. Итэр бол өөр гэж бүжиглэж. Тэгээ тэр үеийн тэгвэл бүжгийн өрсөлдөөн нэг ярил дугаасаа нөгөө хүн болгон ярддаг яриаггүй н оо үзээгүй н оролцоогүй үздэг үзэг үн сонсдог тийм л өрсөлдөөн байсан шүү дээ Монголын одоо бүжгийн тэмцээн гэж тийм. Нэг ганц цаасан зарал гардаг өссөн шүү дээ. Тэгээд сургуульд тэгэл тараал. Тэгэл хороол хороолоор бэлдээл. Хороолоороо дэмжих гэж ирээл гоё өдөс тийм. Амар. Тэр билет нь олохгүй шүү дээ. Яг өрсөлдөөнтэй тийм. Чиний үе яг тэр дурсамжаас өөр нэг хамгийн хорсон жил яг хамгийн ихэд дурсан юм. Хамгийн хорсон жилдээ тусгай хайрн дурсан шүү дээ. Дүнгэж ороод шууд тийм. Тийм. Тэгэл цааш явбал хэд удаа гэр наврах юм бэ? Од болох үстэй тийм. Зээт гэж хамтлаг байсан шүү дээ. Тэгээд тийм зөв. Алкоголь дэлгэрэн мөрөнд хилэт байсан шүү дээ. Эхлээд ороод тусгай аваар авсан юм. Тэрний дараа 3 удаа төрүүлсэн юм. Тэгэл энэ хамтлаг байхгүй. Аа. Тэгээд би мэд зээт мэднэ. Би яг сандын дэги намаг тийм бид яг бидний 3 төрүүлж байгаа үед нэг хөрсөлтөгч байгаагүй. Яг тул сондор мондор MC boys лагууд
лаг болоод барыг орхоо болцсон байсан үе юм аа. Тэр л сүмд үгүй тий. Тий. Сондор талтч амар байсан шүү дээ тэр хоёр тий. Тэр үед тий. Сондор ч манай микрих. Одоо Mr. Tox James Boys гэж хамтлаг ус. Аа. Тий. Гоёс гоёс. Ер нь тэгээ тэр яг өрсөлдөөний үед ихэнх нь одоо микрис бол маш олон одоо ихэнхдээ нь юу болж микрис цоог шүү дээ. Цоогнууд нь чанартай. Аа. Сондор онлайн юмс гэдэг одоо хойлг өдр ус. Тий. Заа тийм манай хамтлаг ус юм. Одоо энэ манай дүүнэрийн хамтлаг ус. Аа. Юу нэг тайзны артмарт юу тухай юу ямар байсан бэ? Чи өөрөө мэдчихэв үст. Гэхдээ чи гоё яриач. Чи яриач. Тайз яаж юу болдгоос? Чи өөрөө мэдчихэв. Юу болдгоо байсан бэ? Чиис гол яг тэрийг ярилтаа. Гэхдээ чи тэрийг гэж чи тэрийг ярихгүй болохгүй шүү. Ах тэр чи та. Тайзны артмарт ямар хөөс анх ортлоо. Бид нар чи бид нар жоохон байсан бол анх ороод 6 дугаар ингээ хөвгдөв чи тэ. Тий шүү дээ. Тий. Оо тэгтээ л аим шиг болсон шүү дээ. Тэр арт бол бас төл төр юм болно үстэ тий ш. Зодон цохон бүгүү бол байна гэж байхгүй байна гэж байхгүй. Тэр ч амар өрсөлттэй юм чи тий. Тэг нэг төрлийн өрсөлттэй юм үстэ. Тий. Мөнхийн өрсөлттэй нэг хэсэг нь үстэ. Аа? Амар. Хоёр хуваагдан, гурван хуваагдан тэгэл микрийнхэн нэг болно, юуныхэн нэг болно тэгэл ихлэнэ үстэ тий. Аа? Аа тий. Би ч тэрнээс их холон явчихдаг байсан. Тайзан дээр өрсөлт нь, тайзны хойно өрсөлт нь тий ш. Тайзаас гараад өрсөлт нь тий. За, манай Монголын хоол өнөөдөр махан зөвлөг ирсэн юм шиг үнэ. Баярла. Бүх төрлийн махан зөвлөх. За тэгэхэд юу би ч яг нөгөө тэр үед нөгөө би ч нөгөө зодон юу хоёроос нөгөө жоохон бахасаа нөгөө зург зодон хоёрыг холоос үлдчих гэдэг теорем донд тахиндаа нэг теорем суулгацсан. Үнэн үнэн. Үнэн. Тэгээд тэр теорем бас нөгөө холоор ингээд хараад аа тэр зодон болж ирэнгээ. Тэ. Тэ тэрээс айгуусаа зугатах хэрэгтэй гэж байгаа шүү. Боги. Хол. Хинт ч баригдахгүйгээ зугатчих хэрэгтэй гэдэг теорем. Би маргааш нөгөө чаач. Йоо тэгэл Гүүд чи зодон хийгээгүй юм чи тэнд байх хэрэггүй шүү. Хүмүүс олчих юм бол зүр олчихгүй зүр холоо явчих нь зүг бохгүй. Зодчих юм бол тэгээд өөрийгөө яриад байгаа юм биш та. А чи өөрөөр тэр зодтол маргааш өргөө олчих байх юм шүү. Тийм шүү дээ болохгүй шүү. Бааж хүчлэхгүй байх шүү. Бэс шүү. Эмс чи авахгүй байсан тийм. Эмс байгаагүй. Эмс байгаагүй. Скизо арай. Анхаа хүчлэхгүй юм аа. Эмс ч гэдэс то могоо зогоё болохс бужигнуулдаг гэсэн шүү дээ. Би ихдээ энэ амьдралдаа нэг ч хараагүй могоо байдгаа өөр юм явж байгаа юм ч хараагүй. Нэр би түр нөгөө танихгүй хүн цагт кинонд дөрөөр гардаг шүү дээ бүр могоо. А тийм үү. А би нөөд бол төслөнгөө үед юм болов гэж дээ шүү дээ. Анх а би ч бодоод төслөнгөө үеиг бол бүртгэсэн дээ. Бүртгэсэн дээ тийм дээ. Тэр тунд хизээч байхгүй. Анхаал байгаа. Би байсан мэт дээ. Би бол зүгээр чи ирээдүй од юм бүртээ. Би ч нөгөө юу нөгөө ганцаарчсан төрлөөр болохоор. Тийм шүү дээ. Тийм. Та чи хамтлагийн төрөл байхгүй өөр тийм. Одоо тэр од болох юмсын за тэр бүжгийн тэмцээнүүдэд орж байгаа хандлагууд гэдэг бол манай Монголын хипхоп бар бүгд орж байгаа юм байна. Бараг бүгд орж байгаа хөөс. Их их нь өстэй л тий. Монтроп байсан. Монтроп байсан байна. Гайзер байсан. Мистер Токс. Хай стоп. Номдас. Номдас тас. Номдас төрлөөс юм уу? Номдас. Номдас тийч юм тас гэж. Тас гэдэг хамтлаг байсан. Аим шал хамтлаг байсан. Сондор тэр байж хамтгийн төр тэр өрч юусан нөгөө аим өрсөлттэй байсан байхгүй. Аа зүг. Тэгж байгаа талч номын тас болж байгаа хөөхгүй. Тэгэл ярихаар ерөөсө бүжгтэй айгүй хол нэг толботой байгаа шүү. Тийм шүү, тийм нэг толботой. Тэгээд тэрийг та нар чинь устгаж хай гэдэг шүү дээ. Үдгэлжсэн айс топыг тооцохгүй гинэ. Би тийм яриаггүй шүү дээ. Гэвч дүнгийн төрөх юм. Биш, дуустал ярьсан шүү дээ түрүүн зүгээр. Тэгж яриаг байхгүй. Би нэг түрүүн битүү хоорондоо зүгээр юм ярьсан. Тэгж байгаа. Эм шир би нөгөө ярьсан чи яг төрсөн үдээрийн дараага согтоо байгаа таарч. Би айж тийм дээ тий. Би тэр ч айгүй гайг болцсон байсан чи гинт. Яаж вэ? Ваа. Яаж вэ? Нөгөө дууснараа бол та нар дүү штэ юм уу штэ. Тэгээ жоохон тархиа ингэж барьж яагаад унтсан штэ. Та өөрөө нэг их гайгүй штэ. Ер нь жоохон яга гайтай болсон юм. Тэрийг гоо тайлбарлаж байгаа. Яга гайтай болсон юм. Би бол тэгсэн штэ. Нөгөө ир цэргийн тангараа өргөөгөө Джеймси ослох ирэхгүй л гэж нэг дуун дээр дуулж. Би өөрөө айрам дахлах төрүүлж байсан. Миний цэргүүд нөгөө тарж байгаа юм. Дараа нэг юмшиж нэг бааган зэрэг зогсоож байгаа. Дээр нь гараад ёслоо зогсоод нэг клип хийв. Тэрийг харахад зөвүүр хэлээд. Тийм амархан тэрний дээр гараад ёстал тэрний үгэнд орно гэж бас. Мх. Хэцүү шүү. Чам шиг банд гэхдээ 100 зугаар авах шүү. Чи тэгээ клипиг яг клип урлаг бүтээсэн ойлгож болдог. Тэгвэл тэр Америкч нар хүмүүсүүд тэр байтугай ёсоо тэр генералын хувц өмцсөн гарч байгаа шүү. Тийм л ахт чи Америк шүү. Би чи нөгөө яг тэрний чи ингээ зогсох чинь тийм хэцүү шүү. Тийм амархан шүү. Чин тэгээ тэр соёлыг л тэр соёлыг дэлгэрүүлж байгаа шүү дээ. Тэр соёлыг тэр чигээр нь авч нутгатаа дэлгэрүүлсэн шүү дээ. Уурлалтаас нь харж дэлгэрүүлсэн шүү дээ. Монгол соёлыг л хараад байгаа шиг байна.
тэр цэргүүдээр харахгүйсэн. Зэвүүн үрцэн зогсож байгаа хэвээр. А тэр бодит цэргүүдээс юм лээ. Бодит цэргүүд л ах шүү дээ. Өөрхийн баг. Чи тэгээд тэгж ямар хүндэр үрдэг хүлээж авсан юм? Бүх ирчүүд л хүндэр хүлээж авч байгаа байл үү. Цэрэгт явсан гот нь. Гэтэл би нэг сүртэй юм хэлээгүй шүү дээ. Яслаг ирхгүй юм чи. Ирх бай, ирх байгаа юу? Ер нь чиний бодлоо. Яг мэт би одоо урд талаас нь харах юм. Тангараг өргөөг юм ясалтгүй л. Хэрэв дайм болов яхаа. Та нар бол явахгүй, би юм ял явна шүү. Та нар явахгүй гэж үгүй жаа. Би явахгүй, бүгдэр л явна шүү. За тэгвэл ихний ээлжинд талаа та нар явахгүй. Ихний ээлжинд зэрэгт явж ирсэн бэлтгэл авчихсан. Албаачсан дээ. Албаачсан нь арай өөр. Арай өөр. Тийм байна. Та нарт баг зевсэг яах юм заа маа гэж. Тэгээд бидний ээлжинд тийм л юм баг. Тийм зөв, тийм баг, тийм баг. Бид нар бол нэг ядаж эхлээд юмаа сурна гэдэг үлдэх баг тийм. Тэгнэ. За за. Тэгэхдээ одоо зүгээр бас гайгүй үстэй хоёр тийм. Би ер нь нэг яад шүү дээ. Гэхдээ гайгүй л үтэн шүү дээ. Энд дээр дуулцаад бид нар зүгээр зүгээр л үтэн шүү дээ. Зүгээр л нөгөө талигаа чи нөгөө хандвийн тоглолт нэр ирээл. Тэгэл уучлаач шүү дээ. Бич аль дээр. Монголын анхны латте кофе. Бүтээлч мөчүүд кафетэй хамт. Одоо айстопын талаар ярих гэдэг юм л да. Бүжгийн хамтлаг байсан. За тэгээ бүжгийн тэмцээнүүдэд орж эхэлсэн. За тэгээд дуулж эхэлсэн жилүүдээс анхны жилүүдээс яриа л да. Би хари 99 он цэрэгт явцсан. Цэрэгт явхыгаа өмнө би мөнгө худлаа, мөнгө димигээд нэг дуу бид нар хийх гэж чагаад би явцсан. Тэгээ 2000 онд ирсэн чинь наад учи 7 дуу ирсэн шүү дээ. Би ангаас жилийн дотор хөгжсөн юм шүү дээ. Ер нь хипхоп ээ бурхам. Тэр ихний нэг санаа нэг дундэр чи байдгүй юм уу? Баахгүй. Санаа нэг дээр баахгүй, хилмигдэгс дээр баахгүй, наахуд дээр баахгүй. Харанхуй ирээдүүд дээр баахгүй, ихтгэл дээр баахгүй. Нэг нь юу лээ? Аа нэг би өөртөө танилцуулаад байгаа юм байна. Аа за. Энэ зургаал дээр байдгүй. Тэгтээ одоо энэ зургаа хихихэд дээр нь дуулцсан баг. Одоо юу? Ахиж бишүүлээ те. CD болгоод мөрөөдлөө. CD болгоод гаргах гэдэг. Бийлүүлээ те. Тэсийн мөрөөдсөх юм биш. Би мөрөөдөл байлгүй. Ирээд итэр гаргасан шүү дээ. Яач юм гэж юм. Одоо тэр дуу надад санд тоглолтын дээр дуулагдах юм. Дуулагдсан шүү дээ. Бүгдэр дуулагдсан. Ер нь хинээр хитэн дуулагдах юм. 26 дуу дуулагдсан. Хамгийн сүүлд стадион 16 дуу. 16. Тоглолтын те. Тэр чинь бол яг тоглоёч гэж бас тоглоог нэг 12 өдрийн өмнө шийдэл. Талигаач нэг хүмүүс айгүй хүмүүс хандулсан шүү дээ. Ер нь бол баярлаа гэдэг утгыг бас л манайд тоглоол шийдэл. Тэгэл 12 өдрийн дотор хийлжсэн. Тэрнээс бол одоогийнх бол арай өөрөө одоо хэвээр нөгөө дуу мөний чинь хөгжмөд шуурчраад мяарад баларцсан. Бүгдийг хийлгээд амьд тоглоулаад гой тоглолцох гэдэг шүү дээ. Нэр та амьдэр юу амьд амтлагтай юм уу? Амьд амтлаг байхгүй. Мик панорамаар тий дижитал тий. Дижитал. Энэ тоглолтын тоглолтгүүд яг бүр онцлог талууд нь юу байна чинь? Бадга байна. Бадга ирсэн. Бадга байхгүй болохоор нэг баахан дуулах чадахгүй ингээл яваа л. Аа за бас тийм юм шүү дээ. Тийм. Бадга ирсэн сууч нэр нэг том тоглолт хийгээгүй бол ирсэн. Нэг ч хийгээгүй. Нэг ч хийгээгүй тий. За тэгвэл ямар ч нэгэн гол тоглолт болох ч болоо юм тий. Болгоно л гэж бодоол гүрийгэл шүү дээ. 6 сард ч бас нэлээд олон тоглолт байх шүү дээ. Тийм байлаа. Тийм. Тийм байлаа. Стадион дээрс бас нэлээд олон тоглолт. Бүгд нь амжилт төсөл төр 6 сарынханд. Яс юм яа амжилт төсөл. Наач айгүй муухай ингэ нэмжилтсэгээд айгүй юу та. Стадион жос том сав шүү дээ. Том. Том сав. Тэгүр юу үжилэх гэдэг вэ? Тог зүгээр амжилт төсөл. Том сав том сав. Ер нь стадион тоглоно гэдэг бол хэр баргийн ер нь ус хүм тоглох. Тэгэл ингээл үүлээ үзээд л явчих. Тэ яхаа зүгээр гой болох хоо тэр бол асуудал байх нэг тийм тэрэнд бол нэг зүйл санаа зовх. Тийм тэрэнд юм санаа зовдгоо шүү дээ. Тэр бол асуудал байх тийм. Чи хүний өөрийнх нь ирэх шүү дээ. Чихэнд нь доолгцсан л болоо тийм шүү дээ. Тэгэл цаашгаа чи өөр юм бид шүү. За тэгээд хүүхд нас юм ярихгүй юм уу? Юу гэн ярих тээ. Бараг дийлэгдэж үзээгүй дээ. Юунд вэ? Бүх юм. За тэгвэл гой юм ярил л да гой. Залуу насны гой. Тройд гэв юу гэж зүгмөр яаж бүтээрээ яаж хамтлаг юу яг байгуулагдсан хамгийн анх яаж байгуулагдсан хамгийн анх бүр энэ нэрээ Айс топынхаа үсэл одоо бүжгийнхаас яаж чадахгүй шүү дээ. За Айс топ чи надаас өмнө мэдэрч юм чамаг ороход чамаг орохоос чамаг орохоос хэдэн онд мэдэрчээ чиний ордог чи хэдэн он 98 98 за
Ороод тайд шууд. Тэг чи ихтэй ороод шууд барс утахгүй зэрэг тавьчихсан юм шүү, тий? Тий шүү дээ. Ороод нэг удаа биш шүү, тий? Хэр удаа юм? Удааг удааг. Тэгэл нэг жил гар болоод ороод ирэхэд тий? Тий. Тэр жилийн дотор 6 дуутаа болсон, 7 дуутаа болсон. Жилийн дотор нөгөө тэр жилд Монголын хипхоп бүр огцсон амар хурдтай явсан баха, тий? Би тэгтээ нөгөө юун дээр ярьсан шүү дээ. 2000 оны 3 сарын 18 тоглосон амгийн анх тоглолт. Би зэрэг чөлөө аваад ирсэн шүү дээ. Чөлөөний хуцаа дуусаад үргэлжлүүлж оргон зайлд игээд тэгээ тоглолтонд оролцсон шүү дээ. Тийм. Лав барьхад ирсэн л тийм. А тийм үү? Тийм. Одоо 05 одоо цэслэнгийн атмааны нөө мөнхтөл урандаа өдр ирсэн. Тэгээд манайд гуугаад бүгдээрээ гуугаад. Тэгээд тоглолтонд дуусчаад аваа ёо гэсэн. Тэгээд тоглолт дуусчих тэгээд өөртөө явцсан байсан шүү. Мөн тийм өөртөө явцсан. Тэгээд уцаад очсон. Яг очих хэстэй юм чи тоо очно л таагүйс тий. Аа. Тэ очих хэстэй юм чи. Тэ очоод би дуусгааг үл тээ. Аа. Нийт яг ахад чөлөө авчихсан юм уу? Үгүй. Тэгэл өөрөө өөртөө чөлөө гэсэн. Манай дарга нар ч ойлгосон ба. Ойлгосон. Тий. За за энэ хүн одоо ингээ өөрөө одоо хүсэл мөрөөдлөөр явагтай гэдэг үү? Тий угаасаа явах юм шиг явахаар шинжтэй юм байна. Тэгэд ирээд нөө цэргээс явж ирээд тоглолтондоо саяраа тэгээ шууд уран бүтээлд орсон баг тий. Шууд итгэх хийлэн тоглолтны араас. Бүгдээрээ л амар дайчин гэдэг үсэн юм. Стайл. Ястаа 7 оныг дуугардаг юм. Тийм их юм баг зөрөлдөөл өнгөр. Зөрөлдөөл би юм үсэн. Дээшээ дээшээ. Ястаа жинхэнэ нөгөө шин давалгаа гэдэг. Сар болгоны нэг комплект нэг дуугарах уха муу да тий. Тий. Ястаа муу да нэг дуу. Нэг дуу бол хамгийн муу да нэг сард нэг авах. Бара хоёр дуу гоё гэдэг үсэн шүү. Аа. Их таардаг. Айгуут. Баярлалаа. Тэгэхээр тэгэл ерөөсөн он гараад 99 оны манайх бидний чинь хамгийн анхны тоглолт шүү дээ. 10 сарын 30-нд тоглолт. Тэгээ 2000 он гараад та нар тоглож байгаа. Цагаан сараар Монтеропт хамт тоглосон гэдэг тийм. Эмс дээр цогтуу да. За тэр үед тэгсэн танаа тэр чинь тэгсэн гэх. Тэгэхээр би хариу өгсөн шүү. За би энийг хинт чилэхгүй. Шууд устгалаа шүү. Хэрвээ хэлвэл амар юм болох байхгүй. Хинт чилээгүй л байгаа. Эмс бол мэдчихэе. Хилээгүй л байгаа. Шин яг төсөөлөг маргаш нэрсэн юм шүү. Тийм ч үгүй би дэрэж байл мэдх юм байна. Мэдхгүй гинт тоглолт боол гэж байгаа. За цаад татж гайг байгаа юм чи. Тэгээ төсөөлөг маргаш хүн чи. Найз үзэлт явуулсан чин авч гинөө. Шүн явуулсан чи шүн тэр дөрөө авчлуу да. Тэгээ чам руу нэг явуулсан чи тэрийг ингээ явуулсан чи. Цогтойсэн бит. Төсөөлөгийнх нь оройг бол тэгээд хүн ер нь цогтой байна л да. Ууцсан л байна л да. Ямар ч хүн ер нь ууцсан л авах. Баярлалаа тэмдэглэв шүү дээ чи. Тэг дараа ари гайсна уу гэсэн чи. Баг юм яваад найз нь ингээд загсны ямар юмны 5 сарын юм төлөвлөгөө мөн л. За энэ ч яг баажил гол нь явчих гээд таамалтай л гэсэн. Тэгээ би уусаа явсаа л та. Тэр нь тэр бол үнэн л та одоо. За тэгээд юу хүмүүс нөгөө чамаас их олон юм хүлээж байгаа хөө. Боги орсон юм чинь гой гой ярих байх, гой гой ихний далаар. Айс том ярих байх, гой гой нөгөө ид үхээ гой гой түүхүүдийг ярих байх, гой гой зүйлүүдийг ярих байх гэл хүмүүс нийлээ хүлээж байгаа л та. Яг манай нэг тууч орчих бид нар ч гоё дурсамж л ярьдэн шүү дээ гоё гоё. Тий. Аа тийм өнөөдрөөс харагдчих чаж байгаа юм шиг гээд. Аа дурсамж ярьдаг бол явчихлаа. Дурсамж дээр ч л зөндөө паян байдаг байхгүй юу? Тэр их ч л гоё маазруулж өгөн шүү дээ. Тэр нь л гоё шүү дээ. Чи тэс ямар дурсамж ярихгүй гэж байгаа юм те? Ярина шүү. Бидний амьдрал чи тэр чигээ дурсамж шүү дээ. Тий шүү дээ. Тэгээ замбрааг олон байна дөө. Тий. Тэр чинь бид нар хүмүүстэй хуваалцах нь зүг байхгүй юу? Ягаад тэр дот өөр таадгалж яхих юм? Гоё дурсамжаар хүн амьдрдаг шүү дээ. Гойго дурсамжийг би болохоор ингэж боддтой шүү дээ. Одоо танаа дуу байна, манаа дуу байна ингээд энэ. Дуу өөрөө тэр хүмүүст дурсамжийн сануулдаг тий. Тий. Тэгээ тэрийг өгж байгаа хүмүүс ч одоо юугаарч дурсамж яадаг тий. Хүмүүс дурсамж өгдөг хүмүүс шүү. Бид нар бол өөрсдөө тийм гойго пангуудыг ус сайхан ярьдаг шүү дээ. Тийм байл шүү дээ. Хоёр чи би энийхээ юм дор тий шүү дээ. Тэр чи бүгдийн тавиал бүгдийн ингээд ярьж өгнө үү. Тэр чи маазарч тэгжээч бид нар гой гой ано аз жаргалтай гой амьдэрч нэг гоё юм тэр гой аз жаргалын нөгөө юугаа өөрсдөө ялгуулдаг хөх. Тэр гой өөртөө кайф авсан. Эсрэг л юм байх. Одоо бид ч одоо би энийг амьяалаад инээлдэлээ бол ерөөс ад жаргалтын юм амсахгүй шүү дээ. Инээж гэдэг чинь доромжлол муудаад байгаа юм байхгүй шүү дээ. Чинь нэгэ гой явуулахгүй шүү дээ. Ганц амьдрахад гоё. Аа явуул шүү. Тогоон дотор бол зүгээр байхгүй шүү дээ. Би мэдчихэе шүү дээ сүмбрээ. Ер нь яах вэ? Зарим нь яаж явуулах вэ? Жишээ нь шишээ байна. Яг жишээ юм уу? Аа мэдрэх үстэ мэдчихэе шүү дээ. Ярил балар нь үст дээ. Би зээч ярихгүй найзуудыгаа тий. Тэгэд бид нар чинь бид нэг нэгнийг мууж ярьж байгаа шээхгүй. Гой нэгнийг гой тэгэж гой яахгүй шүү дээ. Маазарч яваа. Цаашлуулаад. Цаашлуулах гэж байгаа шүү дээ. Тийм зүгээр. Эдний миний энэ чи ямар сонсох боломжгүй гэдэг байгаа шүү тий.
хин нэг нь бидэртэй найз болох юм бол тэгэл байнга сонсон л гэсэн шээ. За тэр юм найз болоход юу яах хэвээр тэгвэл найз болоход богд найз болоход юу яах хэвээр одоо ч бистэ шин найз авах баг юу авахгүй тий зай авахгүй тий сонирхолж авахгүй байх тий сонирхолж авахгүй тий яг удаан хамт байсан найз тэгээ талд нь чүрхгүй тий шин найз тэг цаг хугацааны асуудал тийм шүү дээ. Тэг тийм гэхдээ янз бүр үе тийм шүү дээ. Бид жоод шүү дээ. Газ найзлцдаг уу? Заримдаа би ч нэг олон тоог мэлтэр нь. Тэг тэгэхээр ер нь би ч олон тоог л доо. Зарим хүмүүсүүдийг бол зарим хүмүүстэй шинэ гой найзсан найзууд зөндөө байна. Аа хатасаа яа найзлж явж байгаа 30 жил найзлж байгаа найзууд ч одоо чинь манай хамтгийн болтон юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө одоо энэ ялт малт бид нар чинь бас одоо нэг 17 8 жил болж байна. Тэгэл л одоо явж шүү. Тэгэд одоо саяхан найзлсан найзууд ч байгаа. Тэг би ч доош шиг одоо нэг их найзлж шүү дээ. Яа, наад хичээлд сурахгүй юм даа. Тэр чинь гоё шүү дээ. Дүүнэстэй гамгүй. Дүүнэстэй найзлдэ шүү дээ би бүгдтэй. Тэгтээ юу вэ? Бог юм оо гэж орж ирэхгүй л дээ. Гэхдээ дүүгээр юм уртлаа найзлна. Гэхдээ бүр нөгөө баг хитэн дүү байгаа юм дээ Улаанбаатараа. Доошогоо хүмүүс үдчих гэхгүй л дээ. Бүр доошоо бол. Бүр доошоо ч гэхгүй л дээ. Гэхдээ 90 оныхон. Аа тийм 90 оны хэрч ус арайч ус тийм найзлж чар дүү байхгүй байна. Манай том үуч баг аа байхгүй та. Энэ нэ том үуч гэж том үучтэй тийм. 90 оны хол биш ээ сайн судлаа харж байна шүү. Арай удаа шүү. Тийм. Тийм. За ерөнхийдөө ялт гоёгаа тийм чинь болчих. Айстопын талаар би нэг гоё ярилмаар байна. Айстопын анхны дуунууд анхны тэр үе тий. Тэгээд 2000 оны дунд үе гээд. Нин мэдэж байгаа шүү. Бүгдийг мэдэж байгаа. Айл дээр ярьчаа. Гинний ам бол зүгээр ахгүй шүү. Нэг өнгөрөө халаагаад бүгдийг ярьсан байна. Би тэр мэддэггүй шүү. Би байгаагүй шүү. Тэр үед ч гэхдээ зохион байгуулж байгаа хүмүүсүүд нь би биш. Хор хийж байгаа хүмүүс нь. Тий. Хор хийж байгаа хүн ч жоод үзэн дээ. Тэгээд тэр зааин бүлгийг яад юм л үү гэсэн чи тэгээ яац шүү тий. Хамгийн их хор хийсэн хүн чинь одоо тэр хойноо гадам шүү. Малтер байгаа юм шүүгүй. Бааро. Гуухо, тэр чинь тэр холбоо молбоосны дараа төсөн баг. Би тэр холбоо гэж ярьчих яах вэ? Тэр болохоор эндээс болохоор байлдан дагуулж бүдэг яриад. Мань ямар ч хамаагүй ярина. Яасан? За чи мэдж байгаагаар чи ярь. Би ач чи бас найз юм чи. Гэхдээ тэр чинь миний найз. Миний ч гэсэн найз шүү дээ. Мэдж байгаа юм. Бид бүгдийн найз яасан. Зөвс өөр мэдж байгаа. Гэхдээ чи бид бүгдийн найз яасан. Найз биш юм уу? За зөндөө юм хийсэн шүү. Хийсэн. Би ерөөсө тэр буруутгахгүй шүү дээ. Зөндөө го юм ийсэн. Чи яа гэдэг нэг дооч. Яа. Яа. Чи яг бод чи нэг та бас ойрлцоод юм байна. Би хоёрыг бод чи нэг юм. За. Чи бол чамтай ушаал өөр юм байх шүү. Би бол би гоё юм бод чи нэг чинь. Тэр үнэ бас гоё юм зөндөө байгаа. Боги. Зөндөө гоё юм байгаа. Бага бага ба. Баяа шүү. Тэр юм байхаг бол бас амьдрал бас нэлээд хөнгөтэй байх байсан баг шүү баг. Тий, тий. Үнэн үстэй. Үнэн үнэн. Тий, би тэрийг хэлчихсэн. Шудраг үстэй. Тэр юм байж бас тий чи гоё сонирхолтой байж та гоё шүү дээ. Зөндөө юм байгаа шүү. Бага бага. Хипхоп шоу, хипхоп том том зү маш их тулд хийсэн шүү дээ. Тэг явуулаад тэрийг явуулахгүй сайхан явуулдаг л болохоос бид нар. Тий чи гоё тэр нөхсө явуулдаг шүү дээ. Мөнх явуулах биш шүү дээ. Гоё шүү дээ. Тий, гоё шүү дээ. Гоё тэр чин гоё. Яг ба бидний хувьд нөгөө ярихаа нөгөө маш олон би тэр юмнес нэг юм дээр айгаад өгдөө зүгээр бурууч хийж маа. Ингээл нэг айл охины хүний ихнэрийг чим голдоо хийж байгаа л энийг хэлээд нь штэ. Яг заримдаа ч маазраа гэж ойлгох. Заримдаа тэр чин нөхөр нь үзэж байгаа, дүү нь үзэж байгаа, аав нь үзэж байгаа таавар дөрмжлуулах гэснийх голдлоо оруулаа суулгацсан юм шиг. Би л миний охиныг чим ингээл тэгвэл би дэвчихгүй тэр хичнээ ямар юмны утгатай нэвтрүүлж сонирм биш. Алин гэхдээ доромжлол гэж олж харж байгаа. Гүйгүй нэг доромжлол гэх нэ ши хоёр талаас нь хоёр хүн ингээд сонирм байдалд оруулаад нөхөрхи өөрийнхөө охин байна гэдээ бодох бүр эвгүй царайлал тэнд суулгах юм аагүй шуус тэгэж санагдна. Тийм надтай адилхан эцгүүд ах нар аав нар зөндөө байгаа. Би зүгээр тэгэж боддтой. Яа гомбото өнц зөндөө штэ та нар таралдгүй л байна магадгүй зүгээр. Гэхдээ нэвтрүүлгийн хэсэгт нэг концепт гэж байгаа. Тэгээ концепт нь өөрө доромжлол биш шүү. Зөвхөн бид нар тэр үеийн гоё доромжлол гэгүй л дээ. Гоё юм яриулах. Гоё яах. Тэр нь өөрө бидний нөгөө нэвтрүүлгийн онцлог
Тэгээ тэгжиж өөр. Яах миний өгнөөр авал авчихгүй тий аав ч юм уу үзэж байгаа тий охин ч юм уу тий би ингээ байждаг миний охины тэнд цаа ингээл нэг бөхсбөр юу ч хэд нэг юм арил энэ үл хэцүү хэцүү санагддаг. Тийм аав нар байгаа л баг. Наа босгоо ч аа. Тэгээ бол өөрөө тэгэл үүдээс тэгээ солиорол сууж байгаа шүү дээ. Гэхдээ хүн болгоно ярих юу ойлгох. Ондоо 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 тэгтээ яг над чиг үнэтэй байгаа байхгүй тэгэхээр тэгээд ёрон таарах үедээ л гэж яахгүй тийм. Энэ нь бол яах гисэн юм жоох ангаах ашиг юм уу гэж. Заримдаа тэг шарагддаш. Хаан тийм ангаах ашиг амт дээрээ сууч. Имэгтэй чүч бүгд л өөрөвлөлттэй болчих сууж байгаа юм чи та хоёрч. Окей. Гой тэгэл юм өрөөс гой цагийг гой. Аа гой хэсэг байгаа ба. Тийм хэсэг бас байгаа шүү дээ. Гайгүй тэр нэг гоо. Өөрсдөө. За за тоглосон юм аа. Яа тоглосон юм бай зүр үзье. Сэрэг битсэн биз дээ. Сэтгэл зүйн бэлтгэлтэй болж байгаа байх уу? Хин. Тэр нөгөө угаасаа алуун гэдэг юм мэдчихэж байгаа шүү дээ. Энэ бол автомат ер нь ихлээд за ер нь ямар ч гэсэн бол зүгээр ойлгохгүй гэдэг мэдчихэж байгаа шүү дээ. Үгүй л үт тийм бодоод ирэхэд явж идвэн гэж яг за би ороод алуулах гаймжаа. Бэ. Одоо чи ганцхан өөр өнцгтэй гэсэн шүү дээ. Тэгвэл тэр өнцгөөс өөр өнцгтэй байгаа шүү дээ. Тийм бах уу тийм. Би зүгээр тийм байж болно. Зүгээр та хоёр тийж. Чиний өнцг бол гэдэг ер нь жоохон жоохон гүн тийм амар тийм үү. Гүн биш шүү дээ. Энэ жоохон нэг юм ингэ тэтгэх юм гэдэг нөгөө сервис үлээж авдаг. Одоо ер нь тийм хүмүүс байж штэ. Ер нь жоохон тийм үгүй юу? Одоо шууд ингэ ойлгохгүй. Одоо чинь шууд ингэ яах юм бол шууд сайн мэдэхгүй л байх шиг байна л да. Гайгүй штэ. Гайгүй. Гайгүй. Тэгтээ одоо яг саяныг бол ихэнх нь олж харчаад хэлэхгүй л байгаа ш. Тийм үү? Тэ. Ер нь. Тэ. Өчигөрхөн охин өөрийнхөө их нэрдээ тавиал үз битүүр гол суудсан. Зүгээр тэгэл би бол ингэх. Тэгэл нэвтрүүлэг маягаар инээж ийснэ. Гэнт нэг эвгүй юм ингээл хатхаад байж чадсан тэр дотор эвгүй царайлаа байж байгаа. Тэр хүн өөр тэр хүний нөгөө юуг нь яаж нөгөө анхнаас бас нөгөө нэгт сурсан байноу хэр тийм үү? Сурцсан сурцл хэлээ л дээ буцааж инээ л гэж миний хэлгээл ингээл тэгэл тэр чинь харцсан юм артахгүй шүү дээ. Үзэж өссөн юу яг энэ зүрх багчаа. Тэрээс аа заавал авахгүй байл. Оозаа аврын нэгэндээ өөрсдөө үз үз. Зүгээрээ. Тэ энэ юусэн бэ? Уусаад 2 жил гараа явчихлаа энэ нэвтрүүлэг нь өөрөө тийм ээ. Тэгтээ яг тийг санагддээ маа. Зүгээр ингээд би зүгээр ингээд нэвтрүүлэг гаргасан учир зүгээр ингээд өөр нэвтрүүлэгт орж болох байсан. Зүгээр яах юм? Би ч хамаас тийм асуудал асуулт яах юм? Түүх чи цагийн үрд мөрдөд очиж оролт. Юу цагийн үрдэд орчих тийм. Намайг ч оруулахгүй. Яасан чи цагийн үрдэд орчих тийм. Цагийн үрдэд сүүлд тэр нэг ингээд нэвтрүүлэгт орж орж болно шүү дээ. Тэр ч хамаас яг тийм асуулт. Чиний үсэлэх асуулт тэд нар асууж чадна. А би бол чамаас тийм асуулт асууж чадахгүй байхгүй. За юу ба таны ойрын ирээдүйн Аа төлөвлөгөө юу вэ? Аа тэгвэл нөгөө тэгтээ хөвдөө явчихна гэдэг. Тийм байхгүй шүү дээ. Би чам шиг өөр юм асуухгүй. Тийм шүү дээ. За. Ерөнхийдөө тэгээд ч одоо нөгөө хүн бас ярьж болохгүй байх таа бодвол тэ. Залуу насны мэсний гоё сайхан залуу насны залуу байсан мэт өөр байгаагүй юу? Байсаа байсан. Үгүй юм биш юм уу? Яг гад дим бай бачи. Яа тий. Бүгдүүд маань үзэж байгаа шүү дээ. Тэрийг заавал тедэртээ ярих юм уу? Юу ярьсан бэ? Би зүгээр сайхан. Чи чи тийм юм ярих гад. Бид нар ч сайхан тэгэл гоё залуу байлаа, сайхан байлаа, гад цогтой байлаа. Бүгдийг нь ярих гэж шүү дээ. Яасан? Тэр чинь муухай юм. Тэрийг ч аав нь аль үз яриад өгцөн байгаа шүү. Тэрсэн өгцөн байгаа. Тий. Аав нь стал алжилаа гэдэг үү? Алжилаа, баларжилаа, унжилаа, босжилаа бүгдийг нь л мэдж байгаа шүү. Нэр түр нөгөө юу ярьсан манай нөгөө хипхоп шоуны арт ч гэсэн аамарын болдог гэсэн шүүс тэ тайзны арт тийм шүү дээ тэр би бодож санаж тэр одоо ярих уу тэр одоо болдог гэсэн тэр үеийнээс яриач би нөгөө нэг юун дээр сандын радиогоор эфемер сонсож байсан чинь тоотой талираас нэг ингэ шүрмсэн тасарцгаад сүулдэ тэр аамар тийм ингээ болцсон шүүс яг ийм байсаар байгаа тий тэр чи угаасаа тэр хэзээний тэр 40 хэдэн оны тоолт юм бэ эрхчүүдийнхэн дэж шүү дээ. А тий би харин яг тэр талаар ярих гэсэн байхгүй. Тэр нь топ 10-д болсон. Топ 10. Ер нь топ 10-д л байна. Дандаа топ 10. Тэр зөвсөн олгодод байж байгаа нүдээр л харж байгаа. Харин яг тэрийг дэмжижсэн байхгүй. Тайсан арталтай. Тий. Тэр хипхоп тоглолтын дээр зодоон болоод бөөн цуснууч болоод гээ фимер ярагдчихсан байхгүй. Тий би одоо санахгүй нэ аль хамтлагийнхан бэлээ орж ирсэн. Бараг монтер эпх юм байсан ба хаа та. Тэр дараа нь яг нэвтрүүлэгт ороод тэр талаар ярьжсэн байхгүй. Тэгээ тийм их үйл явдал ер нь их болох уу эсвэл тэр ганц удаагийн кейс байсан уу? Аа тэ зодонд байх болох байх уу? Зөндөө зөнд тээ. Аа нэг талд нь зодтолдох байх, нэг талд нь барай ээх байх зүн. Тэгм болдог байхаа баг. Тийм шүү дээ, тээ. Үнэн л энэ шээсэн. Одоо удлаа модлаа гэж хэлэхгүй үстэй. Хэлэхгүй л. Гэхдээ нэг асуусан. Чи энэ барай хэрэг хийжсэн эсвэл бариулж исэн үү? Айл ал нь нэ? Битгэлээ нэг амар бариулж исэн шүү үстэй. Хаа. Энд ч зүгээр ярьж болох зүйл шүү. Хотын захт. Аста бодолтлоо бариулж исэн. Тий. Юу ч болсон уу? Тэр үед тэ хумсгтаа барьж гинөө тэр үед
Мэдгтэй сүултээ тэгэл найзлаа сүултээ намайг таксид ч хөргөж мөргөж өгөөл тэгэл одоо ч найз. Хаан үсэ. Бүр нөх хол уу тэгээ ухтаас гараад. Яа хотын захийнхаа. Хотын захийнхаа эйгүү штэ. Тэг нэг эйгүү нэг байруулчуд эйгүү штэ тэр үед чи. Гэхдээ яг би одоо боддیں۔ Бас айгүй хол. Одоо яаж барина гэж яахгүй штэ. Одоо толгой өргөчих жоом чи. Тэр үед чи сансрын хол яг нүдэнд орсон хүмүүс л байгаа штэ. Гадны хүн алхан живж байгаа анд шүү. Анд шүү. Одоо тийм байхгүй шүү тий. Тэгээ уцгүй мөртлөө би энийг олоод нөхрөлөө тий. Гарж ирээл за энд байхгүй бол тэнд байгаа тэгээд тэгээд олчдгийг гэсэн шүү. Аа тэр үеийн тэр би бинийг олдог арга бол үнэхээр яг амар тий. Стендер уцгүй гертэнч уцгүй айлууд тий. Тэгээд олчихно тий. Цагдаа магдаач гоё тий. Зодолтол хоёулан гар шалмал угаалгаад тэр орон тэр үеийг зөвлөрчихөж байгаа шүү. Нэг тал болоо тий. Тэгээд явцгаа гэл тэгээд одоо ч тийм байх байсан биш. Аа бүхэн байхгүй. Одоо нөгөө хууль төрм хатаг болсон өөр л дөө. Ада бүх юм өөр болсон бохоо. Тэр үл чинь нөгөө нийгэм ч өөр юм чи. Чи тэр ер нь бол чиний нийгэм үзчих үү тий. Зүндэр нийгэм үз. Ян зан зэн тий. Топтны арт март байх тэр нь барь хийжсэн нь. Оо тэр аваар л жоохон нөгөө шт тий. Чимээ гэж шт. Чимээ. Гэтэ барь гэдэг хүмүүс зүндэ байсан шт тий. Зүндэ байсан. Тэр чинь тэгэл заавал барь ээ гэж өөрөө галдчих шт. Юм л хөө өдөрч яхад болсон ш. Тэр шин залуу хамтгууд зүндэ ярьдаг шт. Одоо ингээ манай өнөнд ярьдаг шт. Очоод нэг юм пүүз өгдөг гэдэг. Тэр фууд хин аваад гэсэн юм байна. Одоо би тэггүй одоо. Тэр хин яриадсан мэт учрал яриадсан мэт. Топ 10-аар орж бас тэр. За тэгтээ тэр үед чи ингээд юм чи ховор байсан болохоор тийм. Тийм тийм тийм. Чи ахлаа за наадхаа тэндээс чи давъя гэсэн чи тийм зарж байгаа ч газар واخ. За чи тэг өөр яаж авах юм? Багхгүй. Тийм. Тэнд ч авах газар арах таяа. Зарим дээ өөрөө өгөөд. Махаа гэдэг. Бас юм бас байгаа штэ тий. Махаа гэдэг юм бас байгаа واخ тий. Тийм стам жоо яваал өгчтэй. Гэтэ нэр одоо уцаж байхгүй юм биш тийм ээ чи хүүхдийн зэтгүүгээр өргөө авч өөрөө өмсөж бас гой гүжгэлж мүжгэл мэр л байгаа шүү дээ өөр атгаг санаа байхгүй шүү дээ ерөөс би нүд нөгөө юу гэж хэлсэн нөгөө дээр нь бидний нөгөө манайхан бурууга тэр бол нөгөө айгуу тийм ухамсартай үсрээл нөгөө ахын дөө наатах чинь гэдэг тэрээс сайшгүй байхгүй хаа тийм ээ тийгж удаа амтаа одоо дээр нь байхгүй шүү дээ тийм аимшиг юм байхгүй шүү дээ зүгээр айгуу тийм бас боддоо боцсож басна жоохон тийм аимшиг юм болдгол баг тий байсан л бид нар мэддгөө мэдээлдэг учраас тийм ямар ч энэ хип хоп шоуны ард бол нилээн эвгүй байдаг л байсан. Гэтэ яг нөгөө бид нар ч бас нөгөө гайгүй мэн. Бид нар ч өөрөө нөгөө хамгийн тэр нөгөө ахмадууд нь болчихчихгүй тэр үедээ. Тийм тийм. Тэгэхээр бид нар ч нэг тийм бас гайгүй. Нөгөө өөрсдөө нөгөө тэр юмд орохгүй. Зодон цохондоо бас баг оролцсон. Тийм тэгээд нөгөө юмд айхгүй болчихчихвол. Хип хоп хэрч анхны хүмүүсүүд бид өөрсдөө болчихчих. Тийм тийм. Тэгэхээр чи бид нар өөрсдөө ахмадууд уул нас нь жоохон шүү дээ. Тэгээ ахмадууд олчиход байгаа хөөе. Анханасаа яа. Тэгээ анханасаа ахмадууд олчиж байгаа. Анхдагч нар. Тэгээ тэгэр нэг бас гайгүй байсан юм. Аа тэр үед жоо жижигчүүд байсан бол тэгээ танаа амжилгыг анхдагчуд гэж хин юм бэ. Тэр ихчлөгийн юмсыг сонсгоо, юмсыг ярих. Анхаа л болдог тий. Анхаа юу? Анхаа ч хамгийн анхны л одоо хэд нэг хөлбөт тий. Чи мэдхгүй гарч би яач. Гэхдээ би ч хөрх хөвд явах гэсэн мэднэ л дээ. Гэхдээ би бол яг үндэ ингэдэж штэ. Айс ч гэдэг ч. Тий. Би бол нэг ингэдэж байгаа. Бүр хар хүн ч гэдэг. Тэр яг нэг тоо кузе мөсөгөл ярддаг л та яг тэр түүгийг бүдэр мэдэх багт. Тэр нэг энд яг зүгээр би бол санда миний хувьд 99 онд л би лүмнод орж байгаа хгүй. Би ч анх нотрёо байт амтгад болчлаа штэ. Тийм штэ. Тий, тэгээд 99 онд найз юу гэсэн чи. Тэгээд найз утгаа нийлээд тэгээд лүмнод орлоо штэ. Тий, тэгэхээр чи 100 тэгэхээр чи шууд юм уу? Тэгээд оо даа мана юу ч нөгөө эко шууд юу яриагүй байгаа юм. Манай ч эко шиг. Цог юм дэх чекос шүлтлэгтэй бол цагс үдсэж байгаа юм санагдав. Ойлгомжтой. За тэгээд Pepsi, Pepsi доо бүх бол амттай. За номин цагийн мэн та бүхэн номин цагийн мэнээр за бас дэлгүүрүүд та бүхэн зөвхөн хэрэглэгч нар биш байгууллагууд номин цагийн мэн бүртгүүлээд өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг хөргүүлж авах боломжийг номин цагийн мэн сайт бас олгож байгаа шүү. Цэгмийн сайтаас онлайн захиалга хийхдээ төлбөрийн хэрэгсэлдэр зээлийн аппликейшн хэрэглэв хүссэн бараг мөн үсний бүтээгдэхүүнээс өргүүлээд аваарай. Сакс би ингэж асууя гэж бодоод байдаг гэсэн. Коби гэдэг нэр нөгөө Коби Брайантаас үүснэ үү эсвэл Боги гэдэг нь үү? Боги нөгөө Боги хөрөснө. Тий. Тэгэл тий. Боги хөрөлөө. Чи тэр нь сакс үнэн зүгтэй. Гайгүй шүү дээ. Байг л үздэй шүү дээ өглөө болгоо нэг бол тий байг үз. Сайн уу Phoenix Suns-ыг нэр амар дэмжиж ирсэн ч байхгүй шүү. Гахаад их. Бууцаалц. Одоо наад учраас баярлаад байгаа шүү. Гүү тэр өдөр яач вэ гинт бууцаалцсан уу?
та Энэ манай багийн зам шиг бүр манай багийн замыг засч өгч байгаа тий. Одоо тэгэл голдон гол темжил. Тэгтээ Майами төгсрүүлэх хаа. Яг манай багийг бол их гоё болгож өгч байгаа тий. Голд өстөд л амар шачлаа. Анстап амтлаг маань энэ хугацаанд юу нэг хідэн тоглолт хийсэн байна. Тэрм 2000 онд анхны хэлсэн нь тий. Хотод 11 уу. Том тоглолт уу? Одоо би тасан тоглолт ярьж байна уу тий? Тийш үү. Тэгэл одоо топ 10 тоглосон, дараа нь бүхэн өргөн тоглосон, лазер ленд тоглосон. Аа. Их танхимд 5-6-аас тоглосон баг тий. Тэгэл стадион тоглосон. Аа. Ер нь тэгэл хамгийн топ самнууд руу тэгэл зөргөлөөр дайрж тоглолдог опен эйр мэр. Аа. Дандаа хазаа үздэг шүү дээ. Би тэр нэг хазаа үзэл алдсан байдгүй. Баггүй. Баггүй харин дээ. Сүүл би нэг цэнгэлдэг том сав шүү гэж хэлээд байгаа нөхөд айстопын тэр сүүл цэнгэлдэг хэсэг тоглолт хийсэн чи дүүрэн биш шүү. Пиг биш шүү. Тэ? Тэр би чад нэг гараа ингээр чи гинт энэ санаанд орсон байхгүй. Гараа ингээсэн чи болдгоо. Тэгэхээр нэг ярагчны ард ороод ин алга болцсон. Ингээ ингэж ирсэн наа тэгээд ингээд микрофон мороож шиг өрөөд ингээ гараад ирсэн гэсэн. Yes. Одоо л юм багцаа өмнө гарч ирж лээ. Яа. Гоштой. Гоё. Э? Гоё үстэй. Яасан? Гоё шүү. Яагаад гоё шүү? Тим дүүн үү тинч дүүх шүү. Окей. А? Ич дүүх шүү. Март үрхээ. Яагаад чи ингэдэг вэ? Би гоё түүх ярьж байна. Хизээ чиний мартаж болохгүй түүх ойлгож байна чи. Эн чи байсан бодит түүх. Тий. Ийм зүйлээр хүмүүс урсаж гоё хөгжилддэг байхгүй юу? Ёо. Түүний тоон дотор найзууд дундаа тэ олон нийт цацаагүй ч юм уу. Одоо гуруулаа ярьж бод бас сонь ингээд юм шиг тий. Цацаагүй байсан бол энийг би мэдэхгүй л дээ. Цацсан болохоор би мэдсэн байгаа. За богё. Тийм үү. Цацагдсан тоонтойс бол би мэдэхгүй байгаа. Тэр чи аргагүй шүү дээ. Тохоноос айдад харуулсан юм шиг. Тэс дээр харуулсан юм шиг. Хөө хинч зааж өгөөгүй шүү дээ бид нар. Тийм биз дээ. Тийм хин зааж өгөөгүй шүү дээ. Тэгэл чадах чадхаараа сурж байгаа л тийм яахгүй даа. Тэгэл өөр өөрийн хоол. Ёо ингэж дотроо гоох. Ёо үстэй. Иний төрөд хүнс гарцсан шээж. Гинт бодсон ч үр. Энийг юм хэлээ. Энийг. Ёо. Заах тэгж хатдаг тэгж хатдаг. Хоёр надад. Ёо үстэй. Тэс тооноос хайлаад уудцсан л та. Ин үү? Тэр бол аа. Тооноос гараад уудцсан баг. Тэр бол талцсан юм нөгөө гэж. Талцсан. Тэр чи ер нь Яаж та хүний өмнөөс чи ямар юм бэ? Йоо. Йоо. Энэ урлагийн биш хүмүүс яг байд те. Урлагт байж байгаа тэгээд өөрөөсөө ингэж мөнгөж байгаа тэгээд явчдаг те. Сонирхол нь өөр өөхгүй те. Гэхдээ жинк урлаг юм биш л хгүй те. Тий. Тэр чинь урлагийн үн дээр яаж явах чинь тэнд ингэцээ явж идэг те. Аа гэдэг. Ой ой. Шинж тэнд гоё юм надад би одоосаа явж болохгүй байна. Яаж болох юм болохгүй юм гэж бас наа надад хөсөө явчих. Энэ тоглолт миний нийслэл гэж нэрсэн нэг миний мон нийслэлгээ дууны нэрээр Тэгээ могын аваад цаатам миний ат чи жоохон хөвжиж л байна тийм биз. Тэр сүүл шинчилж дуудах юм уу гэсэн юм байна. Тэгээ удаан л хөвжиж байгаа шиг санагдчих. Бараг зогсцсон юм биш үү гэсэн. Вэ хөвжиж л байна шүү. Одоо нөө дурсч ирсэн үү одоо өнөөдрийг харж байна. Тэрнээс чи огсомд огцсон өссөд одоо ирээд зогсчиход байгаа гэж хэлж байгаа байхгүй. Тэр үеэс өссөн шүү дээ. 90-аас өссөн шүү дээ. Тэгсэн. А гэхдээ сүүлийн нэг 2 жил бол мэдгүй уруудад байгаа ч юм санагдаад байгаа шүү. Сүүлийн нэг ганц 2 жил мэдгүй. Яах юм бэ? Юм цаг хугацаа туулах хугацаа нь болохгүй юм. Зарчлаа болохгүй л гоо. Хөгжиж л байгаа. Тэгэл
Өчтөж жоохон бас 40 мөч өрөөд ихээр бас ийм ийм юм бодмоор л цаг төглөв үү, тийм ээ. Өчтөж нь одоо яг зөвхөн өчтөж би фолтер усарсан юм тест. Би өчтөж яг талбай уртал. Юу хоригдсан мөргдсэн гэж. Гэхдээ юу яг хоригдсан мөргдөг юм уу? Өчтөж юм байхав те. Чи одоо чар мэдээ мэдээнд одоо итгээд байгаа юм үү? Юу уншаа хүнэлт гэж байна шүү дээ. Тэгэд хүмүүний яриа гэдэг чинь тийч 100 яриа гэсэн үг шүү дээ. Хоригдсан гэж яаж сууж байгаа юм бэ? Вэ асууж чамаас өөрөөсч. Цаг 30 минут би өчтөж төгжүүлсэн шүү дээ. А энэ го хөдөлгөнгүй юм. Яг за хөдлөхгүй байх гэж бол түүх байхгүй. Хөдлөөгүй шүү. Хөдлөөч. Хөдлөөгүй. Хөдлөөчтэй. Би цаг минутаа бүх зүгээр гаргаж тавьж явуулсан Facebook-д. Хүний урам нь жоохон жоохноор. Тийм байгаа. Ойно 20 минутын дараа нэг жоох хөдлөв. 20 минутын дараа биш үү? 5 алхам хийсэн. Хаана? Яг цаг бууртал. Бүгд зам цаг бууртал. Аа нөгөө хэд жил явахгүй л. Аа үгүй үгүй. Тэгэл цаг нь буруу зүрүү таарал. Нөгөө хэд сандраал. Тэгэл үүсчдэг үстэй. Тэгээ тий бодод бид нар доо амьдарч байгаа юм шүү дээ. Тэрийг юунд нэг хутлаа. Миний нисэл гоё юм шиг бодлоо ятгач. Хайртай юм чи. Хайргүй бид нар хайргүй юм уу? Хайртай юм. Хайртай болохоор бид чинь шүмжилж байгаа юм байна үстэй. Хайргүй байсан биш үстэй. Тэгээ шүмжлээд ч нэмэргүй юм шүү. Тэгэл чи ингэдэг одоо буугаад өгцөн байгаа үстэй. Угаасаа бууж өгчээд юмгүй шүү. Хизээч бууж өгөхгүй шүү. Тэгээ би үнийг бодд байлаа. Зүрхэнд нь чихэнд нь тэгэл бодол тавтуул шүү. Өөрөөр юм чадахгүй юм чи. Тэгээ ямар идэв шиг олон зоолоо юм яриа явуулчихлаа шүү. Тийм биз дээ. Хасны хүний пайн ярчмаар байдаг. Тэр юус энэ дэр гарч ирээд байдаг. Тэгэл. Хипхоптой холбоотой хүмүүсүүдийн пайн ярчтар юусэн энэ дэр гарч ичээ тэгээд. Буцаага залгиад байгаа байхгүй. Одоо бүр томруулдаа ирвэл нэг гэр бүл шít. Хэдүүлээ. Тэгэл яах юм бэ тэгэж. Чи дээ хасны хүний гэдэг нэг л хүний тухай яриад байгаа юм шүү. Үгүй юм уу? За чи мэдээд байгаа юм бол хий. За хэлж. Мэдгүй. Наач нэг л хүний тухай. Чи мэдээд нэг хүн гэдэг шít. Хий. Мэдгүй. Би зүгээр тэгж бодлоо. За хий яарын. Тэг бодсон үү? За бодсон үү? Ганц хүн байгаад байна та. Мэдгүй. За хараа. Яг чамаа гэлгээд тийш юм. Ууцсан нь тоо. Атх юм аа дээ. Өөрөө тэгээд байгаа шүү дээ. Нэг л хүн юм биш үү гэв. Ядаргаатай. Угаа юм. Бачи л яриад байгаа шүү дээ. Тэ бодхоор л хөөс гараад байгаа юм байна. Аа тий. За яг мартах чинь эндээс яаж шүү. Нэр гой гой асуусан. Миний мэдэхгүй асуулт би асууя. Хипхоп болмоо гэж байсан та хоёр. За идүүд гоё гоё тоглолт яриа. Та дараа жил яах тоглох чинь. Амьд хөгжимтэй тоглох чинь. Мэдэхгүй нэг одоохондоо мэдэх юм байхгүй шүү. Одоо л яг ярилцж шүү. Ир тоглохын батархаа. Батараа. Тэг бид чинь бас яг үндэ стадион дээр тоглож үзээгүй шүү. Бүтэн тоглолт. Хайд тоглолцсон бид тоглож үзээгүй байхгүй амар хэцүү үст хэцүү хэцүү нэг юм ойр хоор амсгал байхгүй ойр хоор амсгал байхгүй тийм үст тэгээ гоё тайз мазад яцсах бүх юм шиг ойрхон байж болох шүү дээ хари одоо болохгүй лээ зөндөө шоунд бол орж ирэх бид нар одоо тэнд бол одоо гэхдээ стадионд бол 5-аас дандаа хөгжим жоохон зүг тий 5-аас 10 дуу муу зөндөө туурчлаа а яг ганцаарсна өөртөө 30 дуу дуулна гэдэг бол бас арай өөр л дөө тий их жил 25 жил байгаад л тоглоё тэгээ төлгөөнд бас орцсон явж байгаа. Та хэдүүл бас чиг стадион тоглоод үлдсэн болохоор бас бүр арай бас гайгүй тавирсан байгаа хөө. Постер монстер дээр нэр оруулахгүйсэн чи яг л миний 25 жил юм чи ингээд очиж дуулж юм дуулнаа. Тий. Зэрэгт дунд нь алхаа гараад ирэхэд хүмүүс дуул болох байлгүй. Үгүй ээ чам чи дээ. Оо яа хүндлэл واخхгүй тийм үст дээ. Гүг нэг юм ба. Бид нар бол ингээд байгаа. А одоогийн байдлаар зүгээр тоглох нь тодорхой. Яг яхач одоо яг шийдэг үл байна л да. Эхлээд та нар манаас хоёр. Одоо үр бид хоёр л үлдлээ шүү. Бид хоёр гинэ. Танаа манаа хоёр. Ер нь байгаа нь орой танаа манаа. Үеийнхнээс үү? Бара тийм аа хаа. Тэгэхээр л тийм нэг хүндлий гэж байгаа. Нөгөө ч тоглохгүй юм шүү. Тоглол. Бензин дууссан юм уу? Хүсэл сонирхол нь жоохон. Одоо ер нь нэрээ тийм ихтэй байгаа гэвэл тэл юм найс тоо байлгаа хаа. Тийм л дундаасаа. Үеийнхэн дундаасаа юу? Тий. Үеийнхэн дундаасаа. Тий үеийнхэн дундаасаа хамтлаг. Одоо хамгийн их хөгшин нь болоод яваад ташгүй шүү дээ. Тийм шүү дээ одоо бүр. Аа тайзны өн мөн орон бөө их жах нар тий. Аа тий тий. Одоо тгсэн чинь өөртөө орох. Ахаа гэх гэрсэн тий. Гэтэ би ч гайг уха. Би ч нэг 27 8 та болохоор бас гайг үгүй боддоч дэрэг. We'll be right back.
баажигийн сонс гой гой юмыг сонсох уу гэж сайн юм юм нэвтрүүлэхт орчихсон. Хортой хүмүүс ядсан шүү. Би уурлаад сонсоогүй шүү дээ. Солирч юм шиг азирийн сонсоод яа. А бас хортой юмуд хэлж болсон ярина. Яриулах гэж байна те. Би юу тийм торч та тэрийн сонс цаа. Одоо тэгтэн тэгнтэй аа тийм ба. Хамгийн гол нь хүмүүс чам нөгөө богийн нэвтрүүлэхт ороод өгөөч гэж авих юм шисэн байхгүй. Гэхдээ нэвтрүүлэгт ингээд яагаад өнөө зүү яраг нас болоод хүмүүсний сонир сони юм ярих байх гэж бодод байгаа байхгүй. Би чинь хүн өөрөө айтаагаа байвал тийм сонир сони юм ярихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Чи чинь тэнэг тэнэг юм асууад гарч хүний уур хүрэл ачаач юм ярьж л таарна шүү дээ. Агуутаага юунаас болж хэрэлддэг яг тэрийг айлчих мэлчих гэж мэтэрл муутай юм шиг ямар алвтай биш тэрэнд ороод тийм яриа суудаг. Тэгэхгүй ингээд гоё яривал хүн чинь ярина шүү дээ. Одоо тэр нэг юм хүний муу дуртай хүмүүс жоохон яаж л байгаа сэтгэл дундуурлаг байна. Нэр хипхоп холбоо гэдэг байсан. Тэр чинь одоо та чиг ер нь хипхоп холбоо гэдэг манай би бол бааврын найзэл холбоотой шүү. Тэр холбооныхоо ямар дарагч болгоё гинөө ямар юу ч болгоё гинөө би зөндөл тим юм өмд бол мол гэж тэгжлээд гэсэн. Би тиймд оролцдоггүй. Гэтэ тэгэл сурах хэрэгтэй ихлэ тийм хүн өдөртхөнт бол тийм. Зөв зөв зөв. Дээрэс нь ихтэй манай хүн чи өөрөө бол ер нь бол нилээ бас удирдаад бүгдийг нь бас хөрхөн базаад бас тэргүрч бас нилээ уу. Явсан явсан. Өөрөө бас сурах гэж үзсэн. Бүх юм үзсэн шүү дээ цааш. Үзсэн тийм. Үзсэн үзсэн. Ер нь хэр амжилттай болсон гэж боддгийн чи? Бас амжилттай болсон билгүүдээ одоо зарим нэг тухай өдр холбоо баг банк бүх юм ингээл дагуулалт тоглуулаад их хэмжээнд байдаг. Тэдэр мэдэрт бол нөлөөлөв. Шин залуу амжилт бол нэг юм. Тийм яг тэр хоёр одоо яг одоо амжилтуудад бол амжилт хипхоп холбооны нөлөөсөн баг тий. Нөлөөж чинь тийм бол. Нэг тоглоё их түрээс нь хүн өгчдөг ч юм уу тий өмнөөс. Тийм шүү дээ. Тийм зэрэг юм өмнө зовлон гүйж. Тэр бол сайн шүү дээ. Зохион байгуулалт бол цаагаад авчдаг тий. Гэхдээ хийсэн юм чи агуул өстэй юм тий. Цаа чи гой гаргаад гой аванда тий гэж юу? Тий. Тэгээс гой гаргаад гой аваагүй бол одоо байгаа ч үгүй ч зарим тийм шүү дээ. Тэрэн дээр ерөөсө буруу юм буруу. Буруу юм байхгүй. Тэгээд яг бид хоёр сандын хипхоп холбоо гэж ганцхан манай амтлал байхгүй тэгээд хипхоп холбоо гэж яваал. Бид нар ч одоо оройч гэж асуугаагүй юм шиг юм уу? Бид нар ч орой гэгээгүй юм шиг. Үгүй тэр холбоо холбоо гэж. Уг нь хэрэгтэй юм билээ шүү дээ. Уус нь бол их хэрэгтэй тий. Үри холбоотой холбоогүй дэрэгтэй үрцэл. Аа яг үрцэл дээ. Гэхдээ чи бас өөр улс орны фестивал, фестивал руу явмаар л шүү дээ. Аа. Яг л заавал холбоотой холбоогүй явж болдсон шүү дээ. Холбоо мосботойгоо явуул гоё юм шүү. Тэгээ холбоо гэж гацхан тэр хүнээр тэгээд дуусчихлаа шүү. Тэгээ өөр мундаг хүмүүс. Тэгээ холбоо чи өөрөө нэг YouTube байхгүй зүгээр юм шүү. Ганцаа шууд өөрийгөө ерхэлж хчгээ тавьчихгүй. Нэг тийм өдөр гацхан хүмүүс үлдээд тэгээд тийм эс үдэр юм шүү. За баарай. Ятрагатай бачи. Яс би зүгэл. Одоо болоё. Гэтэ баар чи юу штэ? Ганцаараа биш штэ. За. МС ап бед нэг нэмлээ. Ата чи бас болоо лайло. Нэг нэмлээ. Тэр гурван дараг байдаг. Нэг нь та хим билээ тэ. Нэг амир идэвхтэй нөхрөөд үзэж штэ. Дуулдгүй хим билээ. Тэ мань идэг ягаад холбоонд аваагүй юм бэ? Чи одоо мэдэж байгаа юм байна уу? Баг мэдээ үнэхээр алах. Лай лай важиг бадаг авах гурвахгүй гэж хэлсэн юм шүү чи. А одоо надраа олж ич. За одоо хэлээ шүү. Айтаага яриа дуусгацсан дээр яах вэ? Тэ. Би зүгээр л асууж шүү чи. Иймээ нүүр өгж олдгүй юм бэ тэ. Биш ээ. Мен зүгээр асууж байгаа хөөх зүгээр. Ер нь зүгээр тий чин гоё шүү. Зүгээр тий чин юу явуулж тавьж болох гэсэн. Үх би тэнд оролцох дурггүй. Гэтэ тэр зүгээр гоё гоё асууж суя ойлаа. Зоо шүдэр гоё яриа зэ. Юу юм хитэ тэр үед Ягаад бид нар жоохон мэсэн шүү дээ. Орой хорид дээ. Нэг нэгэндээ бас нэг жоохон дургуй юм юу байсан юм бэл. Ягаад гэдэг юм бэ? Мэдгүй. Тэр байлдан дагуулагч бүлэг мүлэг гээд ягаад тэгээд. Би бустыга гадуурхаад идэгсэн. Тэгтээ тэр байлдан дагуулагч гэдэг юм удаагүй шүү дээ. Яаж удах юм? Удаагаагүй шүү дээ. Удаагаагүй. Удаагүй шүү. Удаагаагүй. Бүгд тэ тус тусдаагаар явчих واخхой. Ер нь бол. Тийм шүү дээ. Гэхдээ тэр хормор хийж исэн нь бол өөр юм бах уу? Тийм бах уу? Тийм. Би юм бол югаач мэдхгүй юм тэр үед. Дүнгийн 19 18 дэх ю өөрөө дүнгийнчтэй хамтлаад орж байгаа юм юугаа мэдтэй хийрээс юм байна. 2000 он гээд бүх хамтлагууд тэгэл нэг бүгд тэргээл гараад ичихчих шүү дээ. Тэгэл 2000 оноос хойш бүгд тэр тусдаа болцсон юм шүү дээ. Барал тэгсэн юм шүү дээ. Нэг удаа дандаа тусдаа л шүү. Тэг бид тэр тусдаа л. Бид ч тусдаа. Тус. За тэгэд
Ерөнхийдөө тийм тэр нөгөө нэг Montreal Lumineux хоёрыг хамтсан тохиолдолд хийдэг чинь тэр дараа нэмээ өмнө юм. А тэр дуу гоё дуу шүү тий. Тэр гоё дуу. Монголын лахаар явж байгаа юм байна тийм үү? Тий. Гоё дуу. Монголын одоо rap man hip hop наваг сонсцгаа гэдэг манай ирэх юм. Гоё дуу шүү. Гоё дуу байсан гоё дуу. Тэр чинь 2000 оны цагаан сар уу? Тийм тий. Тийм л тарж. Тий. 2000 оны цагаан сар юу ярих? Цагаан сар өнөө тоглосон. Хоёр тоглосон юм аа. Би тэр аягүй сайн сайн. 2 жил дараалал болсон. Яг Ирхмэгийн 40-аар дараа 1-р гараас. Тийм ээ тийм. Оройн бүх. За чи яг тэндээ байгаа шүү дээ. Яг мөнгөө 5 сарын 6-нд нэг өндөр нэг ширээ застдаг шүү дээ. А за. Яг гэр шүү дээ. Тийм үү? Яг гэр үү. Яг нөгөө гертний очил бөөнөр том өрөнд нийс орсон бүх орлого нэг 2 байгаа. Гэхдээ лавчсан. Би таймсан санд. Бид ч маргааш шууд клип шууд тэрийг авчиад цааш тавьчих гэсэн л дээ. Цүнхэнд мөнгө ажиллаж яд. Тэ. Өөр яах юм бэ зүгээр. Байхгүй шүү дээ. Бөө мөнгө тэ. Төмөр мөнгө нэг хэсэг байсан шүү дээ. Тийм. Ямар тоглолтоор үлээс мангад мөнгөд болчихсон. Аа нэг тийм нэг төгрөг чинь юу ч юм нэг 500 төгрөг. 500 чинь юу лээ тийм? 500. Шал мөнгө үлээд юм. Биш ээ. Бүр саа дараа нь 200 төгрөг, 100 төгрөг. Аа байл үгүй тийм нэг байсан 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 байсан. Хамгийн том 500 байл. Хамгийн том 500 тийм тийм. 500 байсан гэж санаад байна тийм. 200 байсан. Тэгээд чи яа байсан бэ? Тэгээд нэг хэсэг гүйлгэл үү? Хоош. Нэг хэсэг сая 2000 оноос хоош тэгээд байсан байсан. Байсан. Тийм. Тэгж яа чи нэг хэсэг удахгүй нөгөө яагаад байна? Ерөөс гараа явчихсан шүү, тэ? Тэрнээс хасчихсан шүү, тэ? Хасчихсан шүү. Тэрнээс бол байсан шүү. Байсан байлчихгүй. Тийм ээ. За, ерөнхийдөө гэхдээ тэр тоглолтууд болоод та яг энэ шоуудыг хийж явуулдаг гэсэн юм. Та сайн явуулдаг гэсэн шүү, тэ? Ээ, бурхан. Аа, уушгилт өгсөн бохоо. Би л өөрсдөхнөө санд. Бүгд баар оруулах байлц байсан шүү дээ. Одоо тэгтээ бүгд оруулж байгаа. Аргагүй дээ нэг хүмүүс солигдсон юм чи. Ягаад оруулдгүй байсан за? Зодоо идэх гэж юу? Бүм бёг найх хоодох шүү дээ. Харин тий. Тэгээ ягаад чам оруулдгүй байсан? Тэ чи бол хамтлагаас болоод уу? Тэгээ тэгэл. Мчаас тэлэрдэгтийн чихний зүгээр байхгүй шүү дээ юм бол. Айстоп энэ одоо 26 жилийн тоглолт байгч юм. Энэ 26 жилийн хугацаанд хэдэн ер нь хамтлаг уран бүтээлч та хамтарч уран бүтээлсэн байна. Би 6 өөрсдөө хамт өөрсдөө дангаараа дуусан дуу энд тэнд нэг нэгээрээ хамтдаа дуусан дуу мөн гэд сая үдсэн 204 дуутай юм билээ. Оо. Одоо 9 шидийн дуунууд байт юм билээ. Тийм баа. Тийм. Тийм байт юм билээ. Маш ариун биш үү те 200 их байна. Аргагүй. Оо зэрэг чинь дээр талигаа чинь дуунууд орж байгаа гэж хэлэн зүг бүгдийг нь хамруулад ингэж оруулж байгаа ш. Хамтарснуудад тоолж үзв. Яг хэдэд? Ястаа бомбит. Би нилих уу. Нилих уу шүү дээ. Маш их уу. Тэ. Миний санд жаргал эмхтэй ч удаачд гэхэл маш их байгаа шүү дээ. Ястаа. Оо, баг дуусан. Баг бүгдэндээ дуусан баг. Тэ. Эхнээд нь дуусан баг. Тэ. Тийм ээ, тийм бас гоё. Одоо бодсон чигээ бас нөгөө залуу уу бас нөгөө хүүхд нас мас бодсон ч сайхан байна шүү дээ. Ингээл тэ. Гоё тэ. Гоё тэ. Гоё ингээд юм ягаал бас тийч хүүхд юм чинь тэ. Хөтлөө шоудаар нөгөө тэгээд. Миний хувьд бол би юм байна. Яг 98 оноос эхлээд FM сонсч үзсэн. Тэгээд нөгөө ямар FM? 101.7. 101.7. Юу яддаг вэ? Өдөр тутам өдөр тутам шүү дээ. Хип хоп өдөр тутам шүү. Rap lead чи 107.5 болоо. Аа, тийм бас нэг юм. Rap lead эхэллээ гэж MC чаддаг гэсэн шүү. Тийм. 107.5 болоо. Сонсч үзсэн хүмүүс нэлээд юм. Надаа энэ юм бүгд аа шүү. Аа. Тэн танай реклам, манай реклам, тэр үеийн рекламнууд би ч цуглуулаг үлдээ. Зүгээр нөгөө 105 гээд нэг FM бид төс бүгд тийш гээ. Тий, тий. Нэг хөтлөгч залуу байдаг гэсэн юм аа. 16 гээд энэ дөө. Сонь зэрэгтэй юм хүрээдсэн. Тэрнтэй сүулт таарад фонд байгаа хэрэг нь авсан зүгээр. Аа. Сүндэй юм байна. Шит юм байт байна. Рекламнууд яа гоё шачилсан шин. Рекламнууд л амар хэлсэн шин. Тэр үчир нь тоглолтын рекламыг мэдэрчээс тэ амар хийдэг гэсэн. Тийм, шууд дуулаад хийдэг тийм. Шууд дуундар хийдэг гэсэн тийм. Том энэ нөгөө зар мараа даавн дээр зурулдаг гэсэн тийм. Тэр нэг ах мах амар зурна тийм. Шүн нөгөө даавга оюулж ирээд тийм зурулна. Залуучдын солилд ордын нөгөө том заад нөгөө заад өгдөн шүү дээ. Тийм, тэр дилгэж байгаа. Дилгэж байгаа зурдаг гэсэн. Зурж байгаа. Тэгээд ганц тавьдаг санкт тийм. Тийм. Санкт тэр тавь. Санкт ч бас үнэтэй. Тийм. Нилийн үнэтэй шүү. Хогийн. Яа, тэрийг тавьчихад бас гоё шүү тийм. Аа, тэр онцоосны Тэр чинь одоо тэр үедээ угаасаа зарлын ганц самбарлал юм. Одоо их шиг юм олон самбар мөн. Телевиз реклама өгч чадахгүй шүү дээ тэр үед. Хөрхий бас хэцүү шүү дээ. FM тэр сар ойлоо өөр юм ч واخгүй шүү дээ. Тэгээ FM ерөөсөө хамгийн гол юм FM шүү дээ. FM-с өөр
Эсвэл тоглолтын зар, тоглолтын фимэс өөр юм. Тэгтээ ингээд шүн мүн заа ярилцлаханд орно заа юу. За ер нь бидрийг сонсдог хүн гэж байд юм уу? Үзээ гэж жагаал. Шүн тедэн цагаас ярилцлах та гэж өдөр нь зард явуулж жагаал. Тэгэл шүн 2 морь цаг үед ингэж FM ярилцлага өгч байгаа. За сонсож байгаа хүмүүс гэрлээ хасааж унтрах нь хэвэл. Хот ингэдэг л хэвсэн шүү дээ. Тэгжэл яг мэдхгүй бол одоо энэ нэг хандлт мандлт гэдэг шиг тий байхгүй. Мэдхгүй шүү дээ. Хүн сонсож байгаа үгүй мэдхгүй шүү дээ. Нэр одоо ганц юм залуучтай ганц юм нэг юм да. Тий хүмүүс тэгтээ тэр үед бол хүмүүс FM-ийг амар сонсдог гэсэн шүн. Амар сонсно, амар сонсно. Тий. Одоо ч нэг одоо энэ FM-ийг хийж сонсд юм бол. Сонсд нь шүү дээ. Машин дотор л хийсэн. Тэгээ би лав сонс. Анжигаа чи FM хөтлөгч болсон шүү дээ. Анжигааг л их сонсож байна да. Чигтээ машин дээр автолох хэрэг сонсож байгаа шүү дээ. Гэртээ хэрэг сонсож байгаа. Гэртээ юу гэж сонс. Харин тийм. Машин. Тэгэхээр хүн чинь төгжил тогтоол FM сонсож байгаа байхгүй баг. А тэр үед чинь гэртээ сонсож байгаа байхгүй. Хүчин дээрээ сонсож. Хүчин дээрээ сонсож байгаа. Оо тий. Дууны нэрийг бичиж байгаа. Эсвэл нөгөө жижиг нөгөө жижиг нөгөө жижиг нөгөө FM-ийн юм уу гэдэг үү? Тэгээ тэргүүр сонсож байгаа шүү дээ. Тэгэл азтаг шинж хол бүтс шүү дээ. Азтаг шинж таалаа шүү дээ. Тэгвэл нэг тэр үед яг тэр нэг 101.7 тэр 107.5 хипхоп нэвтрүүлгүүд явахт тэр үеэр чинь нэг яг дуулж байгаас бусад үеэр хамтлагийнх нэг анх удаа сонсон шүү дээ. Бага хоол хоол гэдэг. Манай Монголын шоу гоё шүү. Чиний нэг хоол дээр хэрвэ? Би хоолд гайгүй. Дээд тэр чи одоо намайг тоглолт болох чинь жоохон тур тэхгүй бол чи. Утгаад зүгээ доглоод идэв чи. Анар бүр доглоод. Яа. Өөрөө ийм махцах таглуулахгүй шүү дээ. Юу энэ хоолны хамс тийм. Амсна. Нэг хийхгүй. Амс амс. Ядаж бүгдэрэг жоохон амс тийм ээ. Эдэнэс сус тийм. Тийм шүү. Ийм амсах хэрэгтэй хаа. Заавал. Түрүү халуун дээр нь л амсах болоо гэсэн чи тоо ирч чинь. Гүү би арай одоо яриандаа хараад сая. Би сая гид хараад нэр харсан чи бид нар хоолны хамс үгүй юм байна. Экос. Эрүүл амьдралын ус. За хоолоос амсан шүү. Тэгээд нөгөө тэр үеийн яг сонсогчид хэлэхэд юу байхгүй юм. Яг ингээд нөгөө хуучин 90-аад 2000 оны талаар ингээд нөгөө яг хипхопын нэргээ харах гой сонсогчтой байх. Гаднаас сонсож ирсэн үний хэвд. Тэгэлгүй байт шүү. Тэгээд яг тэр үед нарийн шир юу болж исэн бол гэж уг сонсомоор л байдیں۔ Дээр нэр хэзээ юу л нөгөө баб мантрап бабар бааж ойд нэг ярэ суусан. Тэгэхэд чи десант бидэд чинь бүр ёстой нэг жинк нэг амттай яриага сонсож байгаа гэдэм шиг энэ хоёрыг бараг цаг ярилсан. Яг тэр 90-ад оныхаа тухай яриад 2000 он гасныхаа талаар яриад Шимоно Монтрепийн талаар яриад амттай байтал. Тийм үү. Тарих чөтөр чинь модор өгдөгт нь их их ойрхон байсан шүү дээ. Ер нь. Гадаа одоо одоо. Тийм. Цаг хүн байж өөрөө. Тийм. Тоглолт болоход орой нөгөө тоглолттой. Өдөрний очир нөгөө бэлэн мэтгэлээр ажилладаг шүү дээ. Хийх юмгүй хаг өвтөр талигчдэр тэр топ төний гата барилдна. Хаагийн дандаа хаагийн шагаан амдаа гэдэг юм мэдгүй. Намаа дандаа унагана хаа ядрагатай. Ялж байгаа юм гагат. Тэдэг гэж үл. Тэргүй байгуул шээ. Акробат ч байсан шүү дээ анх. Тийм ээ, цирк гэсэн тий. Мандарын. Тэ жирийн яг юунаас хамгийн дурсамжсан ер нь ямар юмудаа ер нь нөгөө тоглолтон дээр тоот болж штэ тоот болчин гол нөгөө юмнуудад хэрэгдүүлждэг байсан тэр бол байгаа штэ санаж байна өдрийг юу дэмжүүлгэ яга бид нөгөө байж байгаа хүмүүс нөгөө гинж биш хүрээд авалч аа дарахныхан бүр аамир те ёо ядгараад те ача тоот гол байхгүй те ёстой аамир те бүх бүр гаахт шүү тестэ дөмжчих чи дэмдэд явчихдаг гэж бас тест дээрээс үү тоолоод байгаа штэ үнэн үстэ те аамир те тэр машин суух хоорд моорнд бол шүүрдэг бацаанаар бүр те бүр аамир Малгай залгаа гинж юу ч явахгүй сте. Гараад машин зуух гээд байгаа ш, тий. Тэр хорон доо. Тэр хорон. Тийм. Чи яг зэрийг л хүлээгээд хүмүүс яаж авч. Бацаанаар дандаа зуудгүй дэг аамир үү, аамир. Тэг батараа дэрэмд үлэн дээ. Батараа. Ямар ч нэрэггүй тий. Тат татас ирээд ингээд ингээд авчихсан сте. Зураг авахгүй тэгэл тэгэл шамаа. Тэгэл баахгүй тий. Тий. Зураг авах хорон доо. Тий, уурлаад авах хэцүү ингээд аамир ийггүй тий. Тэгэл яг юу ч хүмүүс дэр авал дэрэмдлээ дууссан. Зарим бүр тайцаа дуулж байгаа дэрэмдүүлчихсэн шүү дээ. Тэгээ өрлөө шахаад наад гав гэж өгч. Микрофон аа. Тэг гинж аваа. Чангойч дээ одоо утсаж.
Тэгэхээр зөвхөн дархан тэмж ангаас юм уу? Ер нь хөдөөгөр тэмээсэн үү? Чанг гэж одоо чанг гэж хэлж болохгүй шүү дээ. Хипхоп шоунууд чинь Эрдэнэ дарханд аюул тоглодно. Хотоос ирээд тийшгээ очиод тэгж хөө амтлтыг үлэхгүй бид нар тийм зүтгэн. Бацаанаар л тэр чинь цогцож байгаа зураг авах уу? Булаагаар цухтаагаад тэгэл хол очиж баг ингэж мингээд. Арасны очио хөөхтэй. Хөөгд гүцэхгүй шүү дээ. Гүцэхгүй. Тэр чинь яаж гүцэхгүй шүү дээ. Тэгвүр хол очиод ингэж. Зогоо ааш муутай бол гайгүй. Ой бүр хол очиод ингэнэ амир юм те. Тэг хол очиод. За энэ ч үг эсвэл тэрийг огч. Барьцаалцсан уу? Дээр бас хин тэгэл орж очиад дархан руу явах гэжтэй бас гэл яриадсан. Гэхдээ тэгэд хотод ч гэсэн тоглолтолж байгаа тэгэл хотын цус гайгүй. Бас чи чөө. Арич ус гайгүй. Дархныг бол баймарш. Тэр спортын төв ордон мордон тоглодог байсан шүү дээ бид нэр. Тий. Тэр мэхэд ч юм, тэр ч юм мэд ч тэгэл спортын төв ордон би ч бүжгэл тоглож ирсэн юм дөө. Байста от фэхтээ. Тэрийг ч амар болохгүй юу? Яа. Зохтуудтайгаа тэгэл од тий. Тэр ер нь бүх зохтуудтайгаа. Тэр ер нь Монголын ийм өстэй охин дуртай гэдэгэд монголоороо ийм болол үнэн шүү дээ. Үнэн шүү дээ. Үүргэвч үрдэг охин дуртай гэдэл зүгээр. Магаш суулын бүх охтууд үе ийм өсөй гэж тань. Улаан цан тий. Зүү зүүцсэн. Нэрнгэс тэгсэн. Манай энэ дүүсгэл бүгд тэгсэн. Тэгсэн. Хангас тэгсэн. Тим эффект байхаа уус. Тэр супер эффект. Амар эффект байхгүй. Тэрнээс амар эффект байхгүй үстэй. Юу нэг баг үйлдвэрсэн солио орд нэг юм өрөөг бүр ингэдэ өөр юм болгоод авцсан тий. Хөөгнөттэйгаа гэж. Би нөгөө дээр яриадсан шүү дээ. Хаатын доогод юрдөө 7 хоног хошин шавж штеп. Тэг тоглоод байгаа юм чи. Би сүнсийг сан тий. Үйлдвэрч нь баг хэд хоног тоглосон бэ? Аа сүнс ч бас тэр бид амар атлагс шүү. Амар штеп. Чи штеп энэ хотод тэр нэг касет нэрэд бүгд дуртай болсон. Тэгээд ирээд нэг шот. Чи хуурамч нууч. Ирээн цамцтай гарав. Амар амар тий. Хит тоглосон бай юм байна. Тэр амар амар тий. 4 5 оноолоо тоглосон. Амарлтай л та. Тэр юу юм хамтгууд чинь нөгөө юу ихтэй. Fan base сайт дээр юу амар хамтгууд байсан шүү дээ юм уу. Тий. Охтууд чинь тэгээд үхэн залж boy band үүтэй. Тэгээд тэр мөсний эффект бол амар юм тий. Ганцхуудаа тэгээд ярьслаг. Тэр чинь телевизэн хитэр шүү дээ. Хитэр ярьж байгаа. Тийм баг. Тэгээ өөрийнх нь өөрсдийнх нь охтууд юм. Өөрсдөө тэр чинь байздах тийм охтууд нь дээ. Хит охтуудтай тэр нь бүжиглэнэ бас. Би хамгийн их байздахыг одоо энэ дээр ярьчих. Бид нэг ярих гээд нэг пост бичих гээд нас урангуут нь аюу урт өгчих гэж чадаагүй. Хамгийн их байздахыг 94 он болтарч. 93 он болтарч. Нөө 90-аад одд орох гээд нөө Джексний бүжиглэх гээд очиж байгаа. Тэгээд дуулах гэсэн чинь би ч нөө Билли Джи нэг амдаар дуулна гээд. Фонограм хаач явахгүй шүү дээ. Инструментал хаач явахгүй шүү дээ. Тэгээ дуун дээр намаа хөдөлгөлтэй шүү. Өөрөө дуулах гэдэг юм чинь. Дуулж байгаа бүжиглэн шүү дээ. Тэгсэн чинь л Баян Монгол руу яваад тахгүй. Тэгсэн чинь тэр бид байздах Баян Монгол руу чинь хаалган голоо гэсэн чинь нөө байздахын шүтэн Майкл Джексон шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Тэгэл хаалга тогссон чинь онгойлгсон чинь одоо энэ нөгөө цэцгийн цэцэг нөгөө маш ламп уянгаа шүү дээ. Уянга бөмбөрч уянгаа. За тий. Тий тэгээд тэр нөгөө үед цэцгийн хамтгаас ганц байна. Тэгээд байздахт сууж юм. Мэд танихгүй шүү дээ үед. Байздахт өөрөө цэцэг хамтлаг шүү дээ. Бас хальт нэг мэдээ тэгээд аха Майкл Джексон фонограм хийлгүүл гэсэн юм аа гэсэн чинь байж гээд. Нөгөө дарга нөгөө удирдахч нэг хянах гэдэг шүү дээ. Нэг утастай нэхэв гэдэг шүү дээ. Тэрхтэй бүр мөч. За одоо ороод тэгэл. Тэгсэн шууд касет дээр нөгөө рекорд тавьж байгаа шууд өөртөө амдаараа бүгдийг тоглоод шууд бичихчихсэн. Өөрөөр яаж ч хэлдэж чинь касет дээр тэгж бичих. Давжин сандаг ахтай. Тэрнээс хойш ахтай айгүй ойрхон. Хоёр айлхан Джексон фэн гэл ингээл. Тэгсэн айгүй гоё юм байсан шүү дээ. Тийм ч. Бас гоё дурсан. Хүүхдөд хасаа бас гоё гоё зүйлүүд бас гоё гоё хүмүүстээ бас уулзаж чичж явжсэн. Тийм ч бидний нөгөө бүжгийн тэмцээн юм чинь зөндөө зөхөд өгсөн шүү дээ. Тийм шүү. Топ 2 морь. Тэчүү сандаа. Топ 2 ч уусаа байздах юм шүү дээ. Тий. Цикт болдог ус топ орч. Тэгээ тухайн үеийн тэмцээнүүдийг арай нэг орчин үеийн шагналтай байлтай. Систем хөгжмөж юмшил. Тий, тий. Тий. Тэнд бол ер нь хитэн ер нь хөгжмөж юм аа. Ер нь байр шагналт ер нь юу авч яа. Систем хөгжим бол авч ирсэн. Байс тахыгаас авч ирсэн. Харсныг амраа ахгүй чи нэг мониторинд нэг орой болгоно. Орой болгоно шагддаг гэсэн. Зураг төгдөг гэсэн. Тий, зураг. Хөгжлөө. Хамт өдр болгоно олон зураг төгдөг гэсэн. Нэг нь чинзөө авч ирсэн гэдэг санд. За, чинзөө авч ирсэн. Хааг яа бол зөндөө авч ирсэн, оргил авч ирсэн, кивиг уука авч ирсэн. Тийм тий. Тий. Тэгтээ амар юм болдог ус тий. Зурагт өгч байгаа юм шууд. 20-21 инч юм ч лөө. Өнгө зурагт тий. Өнгө зурагт. Арай тийм хавтгаа биш байгаа нэг зүртэй том бүр үүсэн тий. 2045 биш биш. Өдрийн сургаш оршо. А тий. Чинцоч 2000 онд Америк юу Англи явчихж байгаа юм чи тэрний сүмд болтар шүү дээ. Зэрүүд өнгө зурагт бол алдчихсэн. Өгөн шүү дээ. Өнгө зурагт.
Яг үү такса. Биш биш. Тэр чинь мужийн тэмцээнд дундуур зогсоод зогсоож байгаа. Гүйдэ такса бас нэг хууль чигээд дуурахтаа. Тэр бүрээ яад үлээ. Тэр чинь бас шалтгаалтаа. Тэгээд нөгөө яг цаа одоо мужийн тэмцээ болоод хүмүүс бол шууд нөгөө гарч ирэл. Тэгээд бас нэг амар ид байн гордог те. Яа хэдэн хүмүүс тэд нар чинь тэр мужийн уулаа шүү дээ. Ээ бурхан. Тэр бичлгүүдээр алнаа. Тэ. Ер нь гэхдээ чи жоохныхоо тэр бичлгүүдийг олж амар санагдаад байна шүү дээ. Жексэн хүмүүс гүйж байгаа бичлэг олж байгаа юмсан. Харин одоо юунд л байгаа хэ та Монгол төсөлд. Алтан фондд л байл байгаа. Хит митийн алтан фондд бол их юм байгаа шүү. Үдсэн шүү дээ. Тэ би сүлд бол хинтээ ярьсан. Танаа манаа хоёрын ДВ хамгийн их байна гэж хэлсэн. Тийм байл. Бараг 200 200 ДВ байна гэсэн байна. Хайсан. Докко тэр. Тэр яг тэр нөгөө алтан фондд нь л байгаа да. Ирээдүйд одод одод толгослон баян бичдэг үз санжино финалыг ингээд том том юмнууд үрцсэн. Нөгөө нэг хүмүүс бас мэдгүй байх л та. Ер нь бол гэхдээ миний сонсч ирсэн нар Кинг Окарт нь мундаг бүжгч юм байсан. Нэг корол байсан юм лөө. Хамгийн нэр нь юу вэ? Нэг корол. Нэг корол тий. Нэг корол төс тий. Мундаг бүжгч төс шүү дээ. Ер нь одоо ингээд тэр бүжлээд байгаа тэр юм өвсөн өвсөл бүх юм чинь тэндээсээ үүссэн байга шүү дээ. Тий шүү дээ. Тий шүү дээ. Аа маяг мундаг бүжгч төс. Тэр үе л ээгүү шүү дээ. Тий. Тэмцээн мэмцээн бүжгийн тэмцээн болгоод ороод төрүүлж мөрүүлээл. Баг ял тийм. Тийм. Дуугч юм дуртай тий. Айх түр наа бэ. Гэдэй суудаг хүмүүс тий. Зүгээр таамар тий. Чи нэ АБ мэй босоо. Гүг. Чи бидний төрөл бондо юм аа. Би мий чин тэгээд Джекс гэхэр бүр өөр топин гэдэг болчихож байгаа. Шинийх чи өөр рэп юу гэдэг арай өөр тайт их чи. Тэгэл. Тэгэл ер нь бодсон чи ер нь одоо энэ хамтад ууч нэрэн гисээ түрүүн боцч яваа хийх нь л багтаа бүжгэлдэг байж тээ төрөл юм тээ янз бүрийн бүжгээр ийч нөгөө 90 дон гараад Джексон бүжгэлэх чинь Монгол амар байсан шүү дээ. Одоо энэ номингийн баяр цаа чи нэг юуг нэг үдчихсэн юм а Майкл Джексон бидний дунд тэгээд циркт хилгүүчүүд ороод тэг хилгүүд төрүүлсэн шүү дээ. Тэг төрүүлсэн тэг тэр одоо яаж аяар амар бүжгэл аяар сонсдг юм хилгүн тэр амар бүжгэлсэн тэр амар тээ тэр би цаантай шиг нөгөө цогоо авах шүү дээ. Тэ. Цогаа бүжгэлдэг байсан. Тэ. Чекс бүжгэлдэг байсан. Тэр үед. Одоо номгийн барьсаг авах штэ захирал. Номгийн группийн барьсаг. Одоо манай номын зүйл байгаа юм штэ. Барьсаг авах төрүүлж ирсэн. Чекс рап хийдэг чинь ахгүй ч юм лээ. Чекс хин сайн бүжгэлдэг тэмцээнд барьсаг авах төрүүлж ирсэн. Амин бүжгэлдэг байсан байхгүй. Тэгэл ихэр гой гой түүх нгой. Тэр номгийн одоо номын группийн одоо ерөнхийлөгч штэ тэ. Барьсаг авах бол одоо Чекс Кэсэг бүжгэлтэй бид нэг жоохон махтаа төрүүлж ял. МС аамир бидний дон төрүүч пеперч л лаглаг тэмцээ. Би нэг ганц юм сандیں۔ Тэр хат нэг тэр тэмцээнд орохоор тэр нэг дуу бүр арай их явна. Доктор Албоны тэр It's My Life тэр бараг нийт хамтлаг дуучтын 70% бүжгэл. Энэ үлдээ нэг бүтэрэл хийн тэ. Бид нэг хэзээ ч мартахгүй хаа. Тэр хамгийн аамир хамтлаг МС бойс л байсан юм шиг санагдаад. Яг чиний хувьд нэр яг наадах гэж асуу. Яг чиний үүдээ хэцүү. Хамгийн тийм юм шиг байна. Стилтэй тий. Тэгээ дандаа нэг зүүн зүүн бүжиг юм. Одоо бобо гамба. Мис утга зөхөн шүү дээ. Нэг нь нөгөө танаа юунд хөтлөгч гэдэг ус төмрөө. Аа. Тэгээ марка гэдэг нэг залууд өгсөн. Энд дөрөв аймар. Эмси бос чинь хит хит төрүүлс юм байна. Төрүүлс төрүүлс. За эсвэл төрүүлэх нь арийн би эсвэл мэдгүй. Дандаа л 2 мө 3 ш. Нөгөө сондор юу ойлж байгаа ш. Тий, сондор. Сондор таз Геркулес гээд 3. Тий, Геркулес биш шнэр тий. Энэ 3. Баян гэн тий. Тий. Тэр бүр дил хийцүү тий. Тий. Уг нь бол харахад шууд Лемс байж шаарддаг. Тэр юу нөхөн ус. Юугаар бас давхар шалгуулж ирэхээр шүүгчнээс гадна тэр зааланд ирсэн хүмүүсийн тий, сондор чи миг тэр чигээрээ үрээд үзсэн юм. Тэр амар. Би яг тэр санд 94 он тэр нөгөө шагналтнуудын нөгөө тэмцээгэд болд нь штэ. Шагналтнуудын юу тоолт гэдээ болд нь штэ. Тэнгүүд яг тэр 1-2-т нэг тас сондроор орчиж байгаа. Агасаа тэг. Тэгээ тэр хоёрыг чи фэн нэ гэж пүү зүгээр тэр орлоон чарлаан тэр гөр зүгээр. Аим сенсацтай тэр гэркулес ч бүжгэлж байгаа татж унж өргөлж явж байгаа. Аав юу баа. Зохомж юм уу? Гүү ах уу тэр унжтий те. Тэр бацаан ингээ санжин жижиг нөхөр бүжгэлдэг ус. Хит сэтгэл нь хөрд юм уу яа те. Унждаг ус шин. Гэхдээ ер нь одоо уцсан ч бас те. Эй гой гой юу байж. Тас техник бидээ салт ингээ бүгд тэ ингээ цагаан бэлгтэй. Яа тий. Цавцаг хаар уцтай цавцаг байх юм би. Би тэгтээ тэр бүжгэнд амар дургуу тэр яадаг бүжгүү тий. Яг ямар стил тий. А сондорчин айгүй тийм одоо бидний хөр бол одоо бол ансамбл та ингээд тий амар тийм секси бүжиг юм байл шүү. Тэгсэн үүртлээ нэг амар хүн болгонд нэг юм тохирсон нэг тийм зөөл аа юм байтал тий. Тэнгүүтээ нөгөө эргэтэй эмхтэйгээр нийлээд амар тийм ингээд нөгөө одоогоор ингээд секси юм гэсэн хөдөлгөөн бүлгээд тий чи юу шүү. А тэр чинь гол дамарж мамраад байгаа юм шүү тий. Зөөм амар гэсэн хөөх.
Яг бүгдийн санаад байгаа хөөхгүй юу ерөөсөө. Хүүхдээсээ уу санаад шүү бүгдийн. Тэр юу сондор тас тэр хоёрын хамтлаг сайн санаа. Тэр тас чинь нөгөө саяас үнэн байхгүй. Тэр тамцтаас ном тас. Тэгсэн тэгсэн. Тийм шүү. Тэр Монголын хамтлагууд бүгд л бүтгэгч юм байж байгаа л ерөөсөө. Дуу орж байгаа тийм бүтгэгч юм байж байгаа. Ер нь тэгэл ер нь багтэр бүгдээр л бүжигддэг байсан байна. Тэгээ одоо нөгөө бодоход тэр юу дээр ч маань гаднаас ирдэг хамтлагууд амар байдаг ус тийм. Хинтийн хараацаа байл уу амар сони стилтэй. Налаахын ямар хамтлаг л юм эргэлдсэн хоос мос та ай майн амар сони. Ямар бүжиг чи гэдэг юм байна. Чөтгөрийн бүжиг юм байна. Тэгтээ амар харагддаг тий ёо. Долоон хамтлаг амар тий. Та гоё ч одоо утга бас гоё эс. Гоё ч. Чи ясагч сая. Сая энэ юм нэмси бойс гэдэг чинь тус сүлд нь төмөр мөрөг би нэг дууг сонсчихсан клипт юм байлаа. Оо тэр юм. Биш үү? Багтөр гамтлаг. Тий. Төмөрний сүлд дуулах гад нэг тийм дууг клип хийсэн шүү тий. Би тэр сонсдог. Хожаа можаа буудаж муудаал тий. Амид хөө нэг л юу байсан юм. Тийм хайлт хийсэн. Одоо л тэр MC Boss чигээр мистер ерөнхийдөө юу нэг юм шууд мистер докс болж байгаа шүү дээ тий. Тэр нэг сүүлд сая хэдэн онд нэг 2-3 жил өмнө нэг бахан хамтлагууд нэг бүжгийн хамтлагууд бие бинийгээ дүүлдүүдээ сошиалар сая нэг бахан хамтлагсан. 90 оны юу гэдэг тий. Марк ах цохон болоодсэн тий. Тэр дээр нэг тайд очсон аа. Ер нь тэр юм дээр шоунд дэр нь. Би байгаагүй. Эндэр очсон байл шүү дээ. Тэр хэр бас юм бэл? Гой бас шүү. Юу гар үзсэн. Бүжгүүд харсан бас л тэр бас сүн сүн хамтлагууд буцаад яг бас бүжгэж л байлаа тий. Наснаас 40 гарцсан 50 гарцсан 50 үрж байгаа хнаар бас л валалж ийлээ шүү дээ. Эх түрүүд бас хамтлагууд гээд тэр бичлүүдийн бүгд нь аюу вайл болсон шүү дээ. Тийм. Харсан нэгээ үтсэн тэр. Тийм. Өчнөө юм болсон юм шүү дээ. Тэгээ бид нар ч өнөөдөр бол нэг амар хөгжөлтэй пая ярихгүй гой дурсамжлараа суучлаа тий боги. Аа тэр нь дээр яах вэ? Гэхдээ тэ ганц нэг хүнийг ярьчмаа санагдаад байгаа байхгүй. Бидний найз ганц нэг хүнийг ярьчмаар байгаа байхгүй. Наас ингээл хатгаад байдаг байхгүй. Тийм, тэгэнгүүт тэр хин хийм юм бэ? Би бас ойлгохгүй байв. Чи өөртөө намайг бодвол заяа, бас нэг багцаа аваад ах шиг байна. Нөгөө тэр вэ нэгээд. Энэ нөгөө манай нөгөө VitaFit компани кафе гэдэг. Энэ яг нэг юуны машинаас гардаг кофетэйг адилхан шүү. Монгол дотоодын үрэлтүүд тасгаа авчиж. Нарсан найз та зүгээр. Тийм ба, шин одоо тийм бид ч нэг анзаарах юм бол дандаа нэг үндэслэх үйлдвэр. Аа. Чи анзаарал энэ монголчууд манай чинь хөгжөөд байгаа гэсэн яаж ч хөгжөж байгаа нүнэ. Нэ үнэ. Тэр бас тасархаа бас болж. Одоо жишээ нь бүх үйлдвэрлэлийг бид нар доторгоо энэ төр баг савлгаа одоо энэ тайлгч гэдэг одоо ялпан барьцсан байна. Энэ тайлгч сая нэг төрсөн өдрийн маргаас та айгүй хэрэгэлсэн шүү дээ. Үгүй ээ, хоёр юм төрсөн байсан. 6 гоосон шүү. Тэгээд дууд. Нүдөө чи бас дуудгүй те. Би дуудгүй шүү дээ. Тийм. Энэ кофе бол ерөөсөө энэ бол айгүй туртай юм. Чамд ер нь ингээл зөв зүгээр хамт ингэ сууж байгаа л яг хүмүүс хажууд уугаал эхлэнгүүтээ яадаг вэ? Яахчгүй. Надад хүмүүс яаж цогтдол эхний цогтд худлаа шахал эхэлдэг те. Аймар өөр худлаа ярьдаг хүмүүс байдаг те. Тэр баг маргаас нь баг яан яан гинвэ. Тэгэхгүй маргаас нь би хаардсан шүү дээ. Хоорон дувцарж байгаа хүн байдгүй л юм л ш. Баг юу юу бүтээгээд юу яагаад гэдэг л юм. Тэр үед нь юу гэсэн би тухлаар тэгж хэлдэг шүү дээ. Сонсоод байж байгаа байдаг шүү. Өөх ч хэдүү лаг юм. Чи шууд битүү хутлаар хэлэх үү? Үгүй бидээ л явчихдээ шүү. Эсвэл тэд нар явчихдээ. Тэгэл. Нөгөө Билов сандын манайд талигч байсан санагдчих тийм үү? Миний бодлоор тэд нар мэдэн байсан бахад байна. Мотор бит байсан. Шоу утцсан, шоудаад гоё юм байна тий. Бид нар шоу бүгнөр шоудаад тэд нар тэг бид дараа нь утсаар ярил. Хүй хаана нэ гэсэн чинь Овэж та мэдгүй хаана нэ? Хүү юу зам өдр ирсэн ба штэ. Аа тий ш. Тэ? Тий. Тэ? Тэгтэн ч яваад байгаа хэрэг. Тэгдэг тэгдэг. Уус орон дамжаад хаяг бол яг тэгдэн ш. Тий. Манай талигаа чаг тийм байсан шүү. Гоо шоуд тэ. Шоуд сайхан шоуд нэ. Фризоны БК. БК төрөө танай MC. За эдгэн нийлээд бол тий тэ. Гоё гоё шоуд байсан. Идүү ярахгүй гэж чинь 21 22 нас штэ. Би бол одоо хамтгийн хадагаад нөгөө уудгуч гэсэн дагаал явж идэх гэсэн. Тэгээл бид чинь ингээд яг айтлах юм. Би уудгуч гэсэн тэгээл дагаал шоу дэмжиж бөөнөр ингээд 10 хэдүүлээ ингээд өө нүлийн юм уу ингээд байна. Ямар ч хэрэгтэй яах та орой болгон орж бүжгэлж өөр яах нь хөөхтөл байхгүй. Хөөхт мөхт байхгүй. Найз охноо дагуулж байгаа. Тэгээд өөр юу хөөх те? Өөр хийх юм байхгүй юм байна. Тийм.
Заста тийм баха. Тэгээ өөөчтэй яалтаа. Тэр нь л одоо жагтаа байгаа үн юм байл үү. Тий. Надаа манаха яртаа мана номч юу лээ? Номч юмэн зөвхөн хэрэглэгчнэр биш байгууллагууд номч юмэн дээр бүртгэлээ таа бүхэн өөрт шаардлагатай байгаа баруунуудаа хөргөл авах боломжийг номч юмэн сайт олгож байгаа. За мөн N Sport сайт та хэрэв спортын үйл ажиллагаа явуулдаг бол M Sport сайтаа хамтран ажилласнаар танд хэрэглэгч олох тэр шугам илүү өргөн хүрээтэй болох цахим платформ байгаа шүү. За мөн тайлагч өглөө уухаас өмнө уусны дараа өглөө уух юм бол та тэр шаардлал гэдэг зүйлийг алгасч за маргааш ажил үйлсч нь бас өндөр бүтээмжтэйгээр явуулах гэдэг хэлмээр байна. Би ч бас нэг юм асууж байна. Төсөөлтийн мэдүргий. Нөгөө очсон л та би хам шоуцод 2 хоног юм л та. Тэгээ төсөө өдөр ч юм уу их гоё болсон баг. Тэгээ төсөө өдөр зүгээр үйж байгаад манай эмсэд дуутай юм болч та. Дуудаг үл тэ. Эмсэ өөрөө ирсэн л тэ. За за. Та тэгээ хамтдаа би төсөөлдө ингэсэн суужсэн шүү дээ эмсэ. Аа. Хажууд нь яг камер үзсэн чи яа сайжууд нь ингэсэн суужсэн. Хоорны чат тэр үнэс ирсэн. Яа да ингэ дунд юм аа ийшээ заллаад байна. Ачаач энэ тархалаад хин жаа. Хайж дотроо бас дахиад дундаа гэж байгаа юм. Бас байгаа шүү дээ. Энэ хоёр хоорондоо бид гурав дундаа ахаад нэг хүн чихээ дөрвөлээ гэдэг бас байгаа шүү дээ. Тэр чат болгон дээр би нэг юм уулаад. Тэг би нэг гоё сайхан муулаад маягаад бит. Би бол шууд мэдээлэл авч байгаа юм чинь. Болог маргааш шууд тэргүүрээр ярина шүү дээ. Тэргүүр нь нэг чиний бичлэг авч ийлээ гэхэд нэг өгдөг. Яг ихлэд нэг нэг хүн чихээ чич. Кавэрсч. Манай хүн чихээ чич. Ён гэж ороод байгаа. Нэг нь солгоод болоод байсан юм эсвэл ялтай. Ууса каракод нэг өршөө хайрлах сэтгэлгүй өршөөлгүй байхад бусд нь хамаагүй гэдэг шиг л болоод байсан. Тэгэл жоохон ён. Чи юу хэрэг каракод бай? Өстой баг орохгүй шүү дээ. Тэгтээ хаяа тэгэл хүмүүс байна мэн гэж ордсон шүү. Тэгээ ордсон шүү хаяа орж ирсэн. Хаяа. Дуусахгүй ч гэсэн тэгээ зорж хийж орохгүй. Зорж орохгүй л тэг. Тим чөлөө цагаар ажиллах их дуртай байдаг юм шүү. Тавид тийм. Өө чөлөө цагаар өөр юм хийх байх гэдэг үнс ажиллах хэрэггүй тэг. Адья тон хоёр зэр орж байгаа. Яг нөгөө ганц үний юм ярьж байгаа шүү дээ. Ингээ тий. Адья тэгтээ төвчээртэй шүү дээ. Бид нэг чинь бол болиулчихдаг. Чи болчихоо гэдэг үү? Аа, болчихоо ч юм уу. Ямар нэг арга болиулчих шүү дээ. Сосод байгаа тахгүй. Чүү тий. Яг буруу хоолоор ингээ өдөд идэхтэй бүр. Өвдөд идэх. Хамгийн амар. Энэ өрөөнд ингээ буруу ингээ өвдчихсэн чинь хажуудлын өрөө захаад бүр өвдчихэд бүр амар. Тий ингээ ороод зэрнгээс болиулж гингүүд бүр бага тэмчсэн байж байгаа бол яаж аа. Би ч буруу ч юм байхгүй. Яг гой найзууд дундаа тэ солгоод байл нь амаа авахгүй. Аюу гой юм тий. Тий. А бид нар стрессээ өөр юм тайлмаар авахгүй юу? Дуужуул хэзээ ч тайлахгүй хаа. Тэгээд тийм тайлдгуу давтамжаал багсахчул болчихоо. Тэ ойлгочихжээ. Жохон намсгаад уу. Тэ адиад хосын жоогийнхаа минь нэмчихсэн. Тэрийг бол адиа бат цохоос яг чимээгүй болол За ашгууд гэсэн чи цагаас үнгээ гэсэн чи. Тэр бол адигийн зохиол шүү нэрээ. Аа адиа. Манай адиа гэдэг бол гэхдээ цагаас сунгадсан шүү хамгийн амрын. Яг сунгадсан шүү. А тэгэл бүгд тэгээ яг адиа дээр таард нэг жаа. Чи ер нь тайлбар тэгээд ич шоу дунгууд ер нь хэр их олон онгоор шоуд гэсэн юм бэ? Оо тэгж хоноод шоуд гэсэн. Дандаа 6 цагаас өмнө орох юм гэж тээ. 6 цагаас өмнө үү? Тий. Дутлаарай дэ чи. Өө мэдчихв. Нэг хэсэг баларж явахдаа бол юу 6 цаг байтал ордогч гээл. Тий, ордоггүй зөндөл байсан байх шүү дээ. Аа, тэгэл 90 бол амьдралынхаа ихэнх хугацааг бол 12 цагаас өмнө орно шүү. Тийм үс юм тий. Босс юм уу 90 л тийм ш. Аа. 90 бол гэхдээ эрт унтахгүй гоос тий. Ер нь жоохон тийм оройд л унтнаас тий. Би чамаас бол чамаа 10:01 унтдаг гэж болов. Өө л эртхэн унтдаг тий. Тийм үү? Эрт унтдаг. Өглөө өчрөхөө. Өглөө дандаа 6:30-аас хүүхдээ өргөн шүү дээ. Наа тий. 5 үргэлт тийш шүү дээ. 5 үргэлт үү? 5 үргэлт чи хайр сэсгэж байгаа юм би. 5 болцсон даа шүү. Аз 5 удаа аюу альбан даа юу? Үгүй. Сайн хүүд тоос шүү нэрээ. 4 өгөн дээ байцаад хүүд тоо. Баяр хүргэе. Гон шүү хүүд тоос. Баяр мэдэрч тий. Тасархан байд шүү. Бүгдээрээ бас нэг тийм мэдрэмжийг бас авцсан. Гурлаж твэл бас аслан онс нэг хүүтэ охин дайлалтай нь болцсон. Айл мэдрэмжийг авцсан. Азтай л юм уу? Гон шүү тий. За одоо тэгвэл тэр нэг хамгийн бага нь за тэр ч сууж гинүүлэн да. Хамгийн бага штэ хамгийн адтай л гэдэг юм да ер нь. Аа. Эдээдлийн нь их чин дүнгэс нэг гарнтай штэ ой гарна. О тийм орох юм уу? Тий. Тэгэхэр чи нөгөө хүүг бол хайсан штэ ер нь огноо. Шуу шоолдр болох гэх юм чи. Чадахгүй мэл. За. Манай охин боосороо л баг. Чи штэ бол яг жинк нөгөө хамгийн нөгөө яг YouTube үедээ л байгаа юм да. Жинк нөгөө ингэдэг үедээ л байгаа юм да. Тий. Гоё үедээ байгаа юм да.
А тэгээ бүур томроод ирэхээр ер нь тэгээ бүгдээрээ тэгээ нөгөө хитүүлэх гэсэн чинь гэдэг нэг том том өөрчлөг юм тэгээ том том болцсон гэдэг чинь юу нөгөө дургуу юм аа сонсоог юм шиг явж байгаа даа. Яа тэгтээ хүүч бас яа тийм шүү. Одоо манай хүүч 9 настай гэхэд бас чих халууцуулаад ойрын үед чих чих халууцуулаад шүү. Болог одоо яваа нүүр амир болж. Харин тий. Одоо дөнгөж эхэлж байгаа гэж бодохоор айгаад байна. Тэр юу? Тэр хүн багшин залглаа. Сайн нэг сар гарах өмнөөс аюултай минь. Хоёр энэ нэвтрүүлэх утгыг алдаад байгаа юм шүү. Сөдөг. Чичи дээр илдэн гоё юм ярихгүй өөр юм ярихгүй юм чичи гоё юм. Цааргалаад чи. Чи тоо чичи өөрө ороод ирсэн чи одоо би чам жинхэнэ хаалтан заамаа гэдэг харж. Одоо яаж алах юм болдог гэж гайхаа. А тийм үү. Даатгуулаад зээлээ тэглүүл. Хаан даатгал. Танаа юм хамтлагын сүр нь хин хин хамгийн гэвэл чи яг тэр гоё нь тэр гоё шүү дээ. За бүгдээрээ л хамгийн дөө. Гүй гүй. Нэг нэг юм да хамгийн байгаа шүү дээ. Харин тий. Яг нэг нь байхгүй бол тэгэл бас мяардаг. Тэр чи хамтлаг юм шүү дээ. Гүй гүй. Одоо чи хин хамгийн хэрүүл чи гэхээр би бол чи хамгийн хэрүүл чи биш өөрөө хийчих жоох байхгүй. Би л охтоо хамгийн амар хэрүүлж мэрүүл чи. Хамгийн ер нь нэг тийм одоо шулуун шүдэр нь хий. Тэгвэл батга юм уу? Шууд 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 надад батга. Хамгийн унтамхай нөгөө гарч ирдгүү. Болцсон цагаасаа байнга цорч. Байнга цагаа барьдгүү. Оо нэг ачаал бүгдлгүй юм дээр бүгдээрээ цагаа барихгүй шүү дээ. Үнц цагаа яа цагаа барьж дээ. Гэхдээ тэр дунд ч хамгийн байхгүй юм уу? Байнгын үлэр гэдэг нэг хүн байж магадгүй шүү дээ. Тэгвэл тэгэл тэр нэг онцгой юм болохгүй мэдсээрэж үгүйж тийш явсан юм. Тэгээ яг явсан юм дээр бүгд цагтаа ирнэ шүү дээ. Хэрэгтэй юм даа бол. За тэгвэл өөр гоё юу? Хамгийн сайн хоол гэдэг нь юу? За өргөл бол цөөн гоё идэ. За би намайг хүмүүс гоё хоол идэг л гэдэг. Гэхдээ би хоёр хоол та будаата уур цөөн хоёр л хийж чад. Үнц хоёр алтай юм дээ. Үнц хоёр гэж үгүй ээ. Гяс игээл сурцл хоёр болохгүй. Цөөн чи гяс гэдэг чи цөөн ч удаа шүү дээ. Юу яриад байгаа хамгийн урд нь шүү дээ. За хэдэн минут цөөн хийх юм? Юу юу ихэсэл болно. Мах гурилаар бол 15 минут нь л. Хамгийн хөдөлмөр чинь хин танаа хандлаа. Манай манай одоо толгойлгоч шүү дээ. Өргөл болвол хөдөлмөрч шүү. Хамгийн хариуцлагатай нь баг өргөл үү? Тий. Нэр хамгийн хариуцлагач нь өргөл үү те? Тий шүү дээ. За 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 ерөнхийдөө гэхдээ тоглолт болох гэж байгаа. Стоп ин те. А цингэлт хүрээлэндийн 6 сарын 18-нд. 18-нд тий. За тэгээд хэдэн жилийн дараа тоглож байгаа юм бэ? 6 жил. 6 жилийн дараа тоглож байгаа юм шүү дээ. Тий. Бүх тэр өмнөх юуны тоглолт 6 жил болчих юм уу? Тий. Сайн хэлж байгаа шүү дээ. Цаг хугацаа айн хөвдөж байна. Энэ коронавирус цаг хугацаа. Тий. Хачин коронавирус сайн юм байна. Яаж цаг хугацаач коронавирус 2 жил наваа авчиж байгаа юм гой цаг хугацаанаас. Амьдрахгүй сайхан цаг хугацаа. Тэгээд одоо яасан бэ? Өглөө болгон гараад бүөө юм болоодсан. Баста юу ч гарахгүй болц тий. Гэхдээ бүгд тэ нөгөө юу ятсан? Бүгд тусаа дуусчихгүй юу? Чи тоссон. Би тосаагүй. Манай гэрээс туссан байхгүй. Тэгээ одоо цони. Чи тэгвэл гэрээс гараг болох юм л да. Би ч гэрээ аваад хөдөө цухтаас шүү дээ. Хотоос гараад тэгтэл амар итгэтэл амар гарч байгаа юм чи. Хөө тэгтээ бас яг жоохон хүнд хүмүүстэй хүнд туссан. Манай наста эмэм. За чи би яалаа. Хүнд туссан. Энэ бол хүн галтсан шүү дээ. Шүү дээ би. Би эмлэт хилтчихэж нөгөө нэг амар тарамаар гэж хитэн сая гэдүүлж арай гэж гайг болчих гарч ирсэн. Тийм шүү дээ. Зовсон зовсон зовсон. Баа чи тэр хүртэл коронад итгэхгүй байж та бас шавууд чинь ноож чинь гэж явж байгаа. Өөрөө өвдөв. Намагсаа явуулангаа шүү. Би бол амар өндөрсөн шүү. Эмдэт очоод 7 оноо сандраад эмдэг твтүүлэх гээд нааш цааш уцаар яриад та бас л цаод. Гэртээ 7 оноо. Тэгээ эмдэг 7 оноо шүү дээ. Би саяхан нэг эмдэг анх удаа авчиж үзлээ. За. Гоё юм билэ. Гоё багт. Гэвэр үзээг юм. Чи яг жоохон багт гэдэг үсэн дээр эмдэг твтмээр юм гэдэг. Би үзээг юм чинь тэгэл гоё юм билэ шүү дээ. Өө сайх байс гээл тарай мараа гээл уцааж ингээ ухаал хөтчихэд. Амарчж байгаа зүгээр тий. Аа. Гармаар ярьж гарахгүй бол гоё байлаа. Амарчд юм биш үү? Аа, амар нь амархах шүү. Юу нэгтээ сайн анзаарч хавар усан чинь бид ч бас насаас явж байгаа юм. Юу нэг ядраад хэлээ шүү. Тий. Жохо ядраа. Гэхдээ юу нэг 30 гараал хүн нөгөө дэлхийн татах хүчний эсрэг явж эхэлдэг гэж. Тэр үний юм байна. Жохо ядраад. Дэлхийн татах хүч нь 30 гарсан хүний яа таттай. Илүү булчингийнхэн мас энд юу аж эхэлдэг юм гисэн. Яаж гараа заавал биед хордож нэмэлт бүтээгдэхүүн хэрэггүй бол өөрөө явах байлч. Нэмэлт бүтээгдэхүүн бол гэж байна тийм. Хин тэгээд тийм. Шинжлэх ухаан. Тийм шинжлэх ухаан манай багш. Яг нэг өдрөөс коронавирус мэдээлэл шиг.
Гэтэ бас үнэн байна. Би ч одоо энэ жил одоо яг тулсан газар бол хүүхд мөхтөө авалт бас яг холдох гэж үздэг юм байна. Би одоо нөгөө энэ жил яг 31 хүрсэн чинь мэдгэж шээ надад огцом. 31 гэдэг. Үсээ бодцсон уу бодоагүй юу гэж бодчихдээ би ч. Бодлаа мөнгөн сортыг олцсон бах уу одоо. Оо яг байгаал энэ. Сар ч юу зөндөө байгаа шээ. Сар л зөндөө л юм шээ. Маш шиг их хүнддаг хүн сүйд явах аа. А их хүнддаг бол тэгэл ер нь гайг байт юм шиг тий. Манай ногоо амраа амар унтдаг гэсэн. Ямар сайд нь ногоордаг ногоо амраа. Чи ихтэй гоо унтх нь юм. Ажилтаар унтахгүй. Унтахгүй хитэн цач юм. Яг ажилгүй бол тэр ер нь болж уу унтчих л байх хэрэгтэй л дээ. Амралтаа сайн амжих гол одоо хэлээд нь шүү дээ одоо. Яг би чи ер нь үсэр нь хамгийн сүүлд ер нь хизээ яг ургуулсан. Чамаг л бий нэр баг үстэй байгаа юм аа. Нэг юм энд дээ нэг юм. Аа нэг тийм байсан тий. Тий. Тэрнээс хойш нэг аваад утгыг дараа нэг манлаатай хамт нэг солонгост нэг хэсэг байжгаад шүлждэг юм болоод нэг аим шиг юм уу? Энэ төрөйд тэр хэр бүтэмжтэй байсан. А хэр бүтэмжтэй байсан. Яг шүлждгийнхэн таван дээр тэгээд танк гээл усаа хийсэн шүү дээ. Шат дээ ургуулсан. Харин тий. Юг нь үзэхгүйгээр. За за. Нэвтрүүлэг влогийн ивент гэж хаан датглаа марцсан байна. Хаан датгал маань өөрийн хамтран ажилладаг банк ус санхүүгийн байгууллагаас автомашины зээл авсан нөхцөл замун хаан датглаар даатгуулад та хариуцлагатай жолооч хариуцлагатай зээл төлөх гэсэн нөхцөл донд 15 жилийн өмнө хүрээндээ суглаа таян явуулж байгаа. Тэгээд 7 сарын 7-нд эхний 60 сая төгрөгийн асдыг тодруулж автомашиныхын зээлийг бүрэн чөлөөлөх урамшуулт хөтөлбөр явуулж байгаа шүү. Хаан датглыг сонгороо гэж. За M Sports segment та бүхэн M Sports-оор орж үзсэн спортын холбоотой байгууллагууд магадгүй таны гэрийн ойроо спортын клуб, фитнес, усан байсан, теннисний сургалт, теннисний багш магадгүй таны хувийн тренерүүд M Sports segment сайт дээр байж байгаа юм учраас та бүхэн M Sports сайтд орж бүртгэлээ үүсгэхээрэй гэж хэлмээр байна. За тэгээд нэг хүн болгоо асуугаад байгаа. Та наа 100 дугаар чи айдсан юм бэ гэд. Хувийн аавд идцээ гэдгийг та бүхэн хэлмээр байна. Тэгээд ямар ч юм гарна 100 дугаар маш гоё төр гарах баг. Ер нь бид нар ер нь бас гарахгүй байсан ба явах чинь бити хүмүүс хөлөөлт. Хаашаа 100 дугаар нь гараагүй ба. 900 нэг авчихсан. Тий. Аа. 100 даа бид нар гоё төлөвлөсөн байгаа. Тэгээ тэргээ ер нь хийж. Тэргээ хийж амжихгүй Америк явах гэдэг. Энэ одоо ер нь ууг нь зочны хоолны дараа дайлахсан Улаанбаатарт хамгийн амттай тартсан түрүүн энд орж ирээд нөгөө. Наадхан чинь харин дуртай шүү. Тий. Амттай. Ер нь нэг жоохон огтуд хүмүүс амттай юм дуртай гэдэг үний юм аа. Тий. Тэгэхээр их огтуд төрдөг гэдэг ш Тэр охинтой болох магадaltaй. Өөртөө дуртай болоо. Тэгээ гэдэг юм. Дээс нь айгүйх тийм нэг гүүч хараад хүмүүсээс охтууд аявих гарддаг гэдэг юм байл шүү. Тэр хүүс их гаргаснаас л гэдэг шүү. Яаж гүүд юм бол хаагуур. Бүг бол одоо спортсмен уу. Хүүс их гаргасан. Оо тийм үү. Тэр их нөлөөл. Хүүс их гаргах нөлөөлт юм гэсэн шүү. Хоожай. Аа. Би чин нэрнгэсээ ихэж их хүүс гаргаж байгаад хоёр охинтой болоо. Тэгээд хүнсөө багсгаад хоёр хүүтэй болсон байди. Тийм үү. Би ч эхо зааруулаад хүү байна гэсэн аа гэдэг ойрлоод бүр юм даа. Яа, дөрөв ихний дараа бол тэр үлдээр жинхэнэ. Тий. Үлмөр мэдрэмж. Тэр үнийг гэж бодчихсон уу? За, батны хохон гэж бодчихсон. Гэтэл бол ихний үди чинь дандаа хүү найдаж аач. А дөрөв гарсны дараа таптер яа за хохон гэж бодчихсон уу гэж хэвгүй. Маань нэг микри нэг найз гэдэг байхгүй юу? Тав охинтой. За. Тэг би нэг хүн доогдгоороо. Дагаал охин гингүүд нь оо мэдсэн баяр үргээ гэж инээгээд идэг аахгүй гэсэн чинь би өөр дээрээ шаасан шүү. Тийм үү. Тэгээ дөрөвд охин гарч над руу залгацсан. Мэдсэн баяр үргээ гэж нөөсөн. Тэгээ бас жоохон айсан шүү. Хүн хэлэх өөртгөж тээ. Тийм үг сонсчихсан юм зүгээр хүн хэлэх өөртгөөд. Тавч дээр идэхдээ ер нь хэр юу тавьсан? Итгэлтэй байсан гэж юу? Итгэл ер нь Амар тийм ихтгэл мэтгэл байв. Сүулдэ тэгээ цаа одоо юу ч гарсан юм аахгүй. Амар итгэж очиод дандаа баларж ирсэн юм чи. Тэгээ яг хүү гэсэн чи. Аа. Зарим нь хэлж мэлэхгүй. Одоо арай мэдгэдэггүй. Долооны дараа хэлж өгш. Тот одоо яг гэдэг юм. Тэгм. Орилсон шít мэдгэд хүү гэхэд. Нано угаса биос яа яа санди хоёр охинтой охтууд гоё л доо. Гэтэл охин шиг зүйл байхгүй. Охин ч энэ хамгийн чухал охтуудаа хайрлаж байгаа хэрэгтэй. Охтууд ч тэгээд аав ээжтэйгээ байжгаад айгүй хурдан нөгөө хүний өмөлчдөг. Аав ээжтэйгээ байх цаг нь бага.
Тэр нохлоод айгуу сайн харилж байгаа. Танаа хүмүүс хүний хүн болчихоогүй гэсэн. Болохгүй болохгүй хараа болохгүй. Яа. Тэр үе яаж үздэнэ ойлоод. Аа бид нар бүгдээр үздэнэ. Гурвуулаа охтуудтай шүү дээ. Би анх хүүт охинтой болъё гэж боддог гэж хүүтэй болцсон юм. Тэгээ хүүтэй болцсон нь их баярлаад хүүч яасан гоё мэдэрч. Тэгээл дараах дээрээ гэл охоо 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 охин л гэж батчихдээ. Ялч хүү цаанаас. Хүн нөгөө байхгүй гоо шүү дээ. Хүүтэй хүмүүс чинь бүгдээр охин гэдэг юм л шүү дээ. Манаа бас нөгөө удам залгах юм уу гэсэн нэг ярьдаг хүн байхгүй. Тэр мөр чинь бас ёо хэцүү байна. Хэрэг торох гэдэг юм шиг таслах гэдэг юм шиг. Тийм үү бол тээ. Нэг удмын таслах гэдэг юм шиг. Яа тийм үү чам олон дунд хэлгүй ингээд хэлнэ. Ёо ёо. Миний хоо удам засах гэдэг шүү гэдэг. Чи ч удам залгах хүн шүү дээ. Яг хэрэг торох гэдэг байсан юм шиг. Ямар ч хэрэгээс мутарсан юм байна шүү. Мутарсан. Тийм мутарсан байна тий. Тийш нэг жоохон байгаа юм шүү дээ. Стоо өргөн дэр байгаа юм байна. Би жангроод 90 болд малт гэж нэр өгөн мөн гэдэг. Манай дунд охин гой нэр өгсөн. Эрдэм гэж нэрлэсэн. Аава ир хүн дим болохоор ирлээ. Тэгээ эрдэм гэж нэр өгөө. Цаа цаа дэгдэг. Юу миний ир бол жижигч аа. Бутга мутга аймар. Гой гэж шин те. Тийм ээ. За өнө хипхоп жоохон тоолох гэж байна шүү. За харсна уу маа охин нэг дуулж муулж байгааг. Өчтөг юм уу? Ямар юу? Үгүй чи хэлэхгүй бол чи яаж бит юм. Арай мэддэг хүн байгаа даа яг бол. Үгүй ха. Одоо YouTube дээр дуу муу тавьчихсан хэлсэн аа. Үгүй үгүй тийм ба. Хаяа сахилахгүй ч жоон тийм. TikTok мөхтөг. Хүн зөв олжчихгүй тийм өмөр өмөрөн дээр. Гомбат тийм манай дунд өх. Ер нь гэхдээ нэг урлагийн тийм хүмүүс ч юм нэг ганц нэг хүмүүсээс нэг ганц их байдаг юм бэл. Мэддэд нэг. За Батөргийн үгийн зурс өдр бол бөөнөр байдсан юм. Нэг харсан чинь нөгөө чинь зогсож байна аа гэсэн найзтай зориулаад гүцээ. За за юу байла? Аа өнөөдөр бажи ялтад хурж ирсэнд баярлаа. Тэгээд богийн хүмүүс аюул их оруулж өгөөч гэж ярьж байсан ажилтан бос гэдэг. Тэгээд бас нөгөө сони өнцгөлтөө боги бол өтрөөр өрөөсөн. Бас арай өөр өнцг. Тэгээд нөгөө хүн болгонд өөр өөр нөгөө манай ярьж очтууд чинь ингээд янз янз зарим нь өөрсдөө ярьчдаг хүмүүс байдаг. Тойрч гэсэн өөр өөртөө. Өөр хүн болгоор шүү дээ. Тэг хүн болгоор. Аа зарим нэг хүмүүс нэг битүүрээр их яриулдаг. Зарим хүмүүс нь өөртөө ярьчдаг. Зарим болохоор хүн өөрөө ингээд дагаа явчдаг. Ингээд маш олон төрлийн хүмүүс үүдэн шүү дээ, тий. Өнөөдөр бол чи бол ерөөсөө аяг ямарч тийм ерөөсөө инээттэй ерөөсөө хоёул ярьсангөө. Ярьлаа шүү дээ. Яриад эндээс хатгаж үзээд. Би тэр хамгийн хүс гараад. Би тэр хамгийн инээттэйг ингээд ярьж эхлэх гэжсэн чи чиний хүс гараа болчлоо. Харин тийм. Гүр хаад яах гэдэг чи. Тэгээ би болсон шүү. Тэгтээ би яг хин гэдэг нь яг эргэлжид энд хилээд өччихө тэхөө. Мэдгүй би яг нэг хүнийг яриад байгаа юм шүү гэдэг. Наа чи дотроо мэдж байгаа хөө. Айс топын 26 жилийн өмнө тоглолтод амжилт хүсье. Баярлаа. Тэгээд олон фэнүүдийнх нь сүсгийнх нь хүсэн хүлээсэн тоглолт болно гэдэг итгэлтэй байна. 26 жил гэдэг бол бас их урт хугацаа хэвчээ. Тэ. Юу нэг нөө яг ингэж одоо түрүүлж хэлсэн нөгөө олон жил үеийнхээс одоо байгаа л өмнө хайстай байл юм. Ингэж олон жил бас өдөртөө уран бүтээлээ хийж дуулж бусдынч байгаа л да. Итгэхгүй л байл л да тий. Итгэхгүй л. Итгэхтэй. Яг л итгэхгүй байгаа юм бас бөөм л. Тий. Итгэхтэй байна гэдэг ч өөрөө бас нэг тийм хуурал зүйл юм л да. Тэгээ урлагийг авч хүлцээсэнд баярлалаа. Тий. Тэгээд бажи ялтай хамт байгаа тав хүн бид нар нөгөө нэр ингэсээ тэр тусгай дугаарууд тав хүн дээр билдэж байгаа гэдэг бас апсар хилээ 100 дугаар бол ямар ч гарна бүр итгэлтэй байна. Тэгээд дарын дугаар хүртэл баяртай.